За сайн байцгаана уу хэрхэн үндэд үзэгчтэй. Авто телевизээс эрхлэн хүргэдэг хобби нэвтрүүлгийн нэг шинэ дугаар эхлэхэд бэлэн болоод байна. За өнөөдөр та бүхнийгаа нэлээд өөрмөц зочинтой танилцуулна. За энэ зочин бит хоёр бол бас нэлээд урт хугацааны өмнөөс энэ нэвтрүүлгийг хий гэж болцоод аль альны маань ажил төрөл амжихгүй явсаар хагаад бас нэлээд хугацааг өнгөрсөн. За ингээд өнөөдрийн энэ сайхан бэлэгтэй учрал өрөөлттэй өдөр би та бүхэндээ энэ зочноо танилцуулах боллоо. За ингээд юуны өмнө манай нэвтрүүлгийн одоо үзэгчдийг хүндэтгээд цаг зав гаргаад бид бүхнийг ингээд өрсөн явдалд танд баярлалаа. За би тэгээд сая зориуд таныг нэр усыг чинь хэлсэнгүй. Тэгэхээр өөрийгөө товч танилцуулах боломжийг олгоё танд. Намайг Цэрэмблийн одоо иргэдэг. Би амьтан судлаач мэргэжилтэй. Тэгээ одоо яг Москвагийн их сургуулийн амьтан судлаар төгссөн. Энэ ерөнхий бол миний хобби тий. Тэр үед л одоо 82 онд Москвад очиход анх ийм ерөнхий үзэл тэрвис суулгуулж хэлсэн. Гэхдээ бол энд бол одоохондоо бол бидний тавьсан байгаа бол дандаа халуурны ерөнхийнүүд ихэнх нь за 90% халуурны ерөнхийд тавьсан байна л да. Ер нь Монголын ерөнхийний бас бол том цуглуулгатай. Тэрийг бол яг тэр талаараа одоо ерөнхий нэвтрүүлэг хийвэл дараа нь тусдна. Тийм хийж бодно гэвэл өнөөдөртөө бол би халуурны ерөнхийний тухай ярих гэж утсан. За тэгэхээр би үзэгчдэд өрмөц зочин танилцуулна гэсэн өрмөц зочин маань өөрөө ер нь өнөөдөр юун тухай ярих тухайга та нарт бол нууцаад илгэчлээ. Тэгэхээр одоо ярих юу яа? Хоёулаа эрвэхээрөө жоохон байж байгаад оръё. Тэгэхээр ер нь яагаад амтан сонирхох болов? Яагаад энэ мэрэгжлийг сонгох болов? Хүүхдүүд бол бас тэр болгон магадгүй энэ мэрэгжил сонгодгүй болов гэж бас бодох юм тийм ээ. Одоо би сүүлийн үе үрдүн ярьж байгаа шүү. Яг зүгээр та нарын үеийнх нь бол арай өөр байсан байж магадгүй. Тэгэхээр таны энэ амтантай холбогдсон энэ мэрэгжлийг сонгосон түүх юу байх вэ? Гэхдээ юу л да одоо орчин үетэй бидний үеийг бол харьцуулж болохгүй л да. Бидний үед ч бол юу ч байдаггүй л байлаа шүү дээ. Гэхдээ амтан одоо судлаач болно, амтан сонирхон гэдэг чинь тэр хүн чинь тэр цаанаас нь л өгсөн өгөгдөл байхгүй. Тэгээ амтан дургуун хүн бол хизээч амтан гоё ингэж харахгүй тий. Тийм шүү. Тий. Гэхдээ миний амтан судлаач болдог бол их сонир л да. Би ээж эртээ намайг манайх Баян зүрхийн тэр цусланд гардаг. Би нэг гарагтал байсан юм уу да. Нэг хоёр очрыг тэгээд ийм сайн ярьж чаддгүй байсан юм шиг байна. Тэгэл ийм хоёр гараар дүүр ийм атгачихсан ээж тавцраал маа гэл өгсөн гэсэн. Тэгсэн чи ээж гоё юм байгаа мах гэж тал ингээл алгадсаад авсан ч юм байхгүй. Тэгээ одоо арга нургал баасан дээр тэг хомоолгоолн дээр байдаг ийм том зог бооцохнуудыг авчиад хоёр атгаараа дүүр атгаад маягаад авцраад өгсөн гэж байна. Тэгэхэд хүн чулууны нөлөөс юм болсон биш. Тэгс цандрал тэгэл тэгэхэд би одоо миний хамгийн анхны л тэр одоо амтантай харьцажсэн л үе байгаа байхгүй юу. Тэгэл жоохон хүүхэд байхын л ер нь хөдөлж лээвэл очил хараад сонирхол те юу юм бол юм бол гэл. Гэхдээ тэр ганцтай юм юу биш л дээ. Манай одоо авгах геологч юм байсан байхгүй юу. Тэгээд би ингээл энтэнд ингээл гол горхин дотор ингээл гой чулуу харгалаа түүгээл гармаалал ингээл. Тэгэл нөгөө нэг чинь шавтарчих гал ингээл бараг л тэр чинь нэг юм эрзэнтэл өвдөсөн тэгэл гэртээ ирээл нөгөө чулууга тавиал ингээл үзэл манай авгах намайг миний ширэг хатах хүүхэд гэлдэгдэв байсан. Тэгтэл амтан таланд дийлсэн л дээ. Тэгэл ер нь л ийм хаанч л явж исэн л амтантай л одоо ноцолдож явж исэн. Хэрвээ ерөнхий сонирхож хэлсэн дүүх нь болохоор бүр юу манайх 70 эдэн онд энэ Баян булгийн туслан гэж байгаа ш таантгатай. За тий. Наадлын тий. Тэнд манайх тусланд гардаг байсан. Тэгэл өдөр яг ээж аав ажилдаа явчихын хүүхдүүд бид нар чинь би чинь 4 5 дахь ангид л байсан юм уу. Тэгэл өдөр шинжин хэл тэнж байгаа шүү дээ. Гол дээр очиж хэлээл тэгэл мотор одоо нэг гişүүдэн үргэж модоор явал тэгэл уулаар танил ингээл байж л идвсэн. Тэсэн чи нэг өдөр би ч тэг ганцаараа их явах дуртай. Тэгэл уулаар таньжсэн чи нэг том цагаан ирэх хэмжижсэн байхгүй.
Хөөхстэй тэрийг хөөсөө. Тэстэ дэшээ дааш нөгөөтгөн сте ингээл төхөөл ажиглаар дэшин чинь нөгөөтгөн яахлаар доош нь чинь сте тэр хооронд хичнэжгүй амьсгал ерөнхийдөө бол нэг чигээрээ бол нисдгүү. Гэхдээ тэр ерөнхий бол яхав одоо л бол нөгөө тэр ерөнхийний зан төрхийг мэдж байгаа болохоор тэр ерөнхий байсан. Тэгээд нөгөө нэг ерөнхий чинь бол одоо нэг хөөхөлтийн цаг гараал ниссэн бол үржийн тулхыг үржил өнгөрчдөг тийм байт шүү дээ байхгүй болчтой тий. Тийм богинохоноос тийм 2-3 хоногийн л нас байгаа тэднэрт. Тэрнээс олон нас байхгүй. Ямар өрөвдөлтэй. Тэгээд ерөн шавжнууд чи ихэнх нь тийм шүү дээ. Одоо манай одоо палеарк гэдгийн шавжнууд тий. Эгаа ерөн л аль нь ч тийм дээ. Тэгэл нөгөөдгий чи хөөгөл тэгсэн чинь тэр болохоор яасан гэхлээр одоо ингээд нөгөө нэг юуг нь яасан тэр чинь нөгөө нэг ийм дэшээ доош нисэж байгаа нь ийм ирүүхийг хайгаад нисэж байгаа байхгүй. Ийм ирүүхнүүд нь бол одоо ч гэсэн байгаль дээр ер нь их тийм нисэх баг тий. Ихэнхдээ л нисэл энтэнд нисэж идэг ирүүд нь. Тийм. Иймүүд нь бол одоо ихэнхдээ одоо цэцгэн дээр сууж байгаа. Тийм цэцгэн дээр ч юм уу тэжээлэх ургамал дээр ч юм уу тиймэрхүү газар ойролцоо сууж. Тэгээд тэд нар ч нөгөө бэлгийн одоо фермон ялгаруулдаг болохоор тэр фермоных нь үнэрээр ирүүд нь ирж нийлд өвчлөлдөг байхгүй юу? Тэгээ нисчихсэн ерөөхдөө байсан юм байл л дээ. Би тэрийг одоо л дараа нь том болсон айнал мэдж байгаа болохоос ерөөхийн зам төрхөд тэр яаснасаа судалсаасаа штэ. Тэгэнгүүт тэр ерөөхийг чинь хөөсөөр дараад авч байгаа байхгүй юу? Цамцаа тайлж байгаа нэг ноосон цамцтай. Одоо хүртэл тэр цамцаас сандаг байхгүй юу? Тэгэл тэрүүгээрээ дарж байгаа л нөгөөтгийг бариад авсан чинь пөөх юм цагаан тэгээд нэг хар юм одоо жоохон зураас талбартай тэгээд доод талбчин дээр улаан талбартай одоо Парнасиус номион гэдэг ирэх одоо латин нэрээр болтой Монголын одоо бол хаас айгүй байдаг Парнасиус дотор бол Монголд хамгийн түгээмэл хамгийн их байдаг ирэх байхгүй. Тэгээд тэрийг барьж авчаал. Бид нар бол тийм том ч одоо морин ирэх хэлгээд нэрлэдэг. Морин гэдэг. Тэгэл тэрийг барьж аваад нөгөөтгий чи барьж аваад тэгтээ авцраал тэгэл тэр үед чи ямар энэ зориултын нөгөө шавьж дэлгдэг зүүн дээр байх биш. Ээж ойтын зүгээр нэг ном момон дээрээс нэг харж ирсэн тэрүүгээр нэг хатгах шаваал тэгэл тавьсан. Тэгээд тэр юу чин ирэрвэхэ ч гэсэн бас нэг юм ферменттэй тийм нэг өндөртэй байдаг байхгүй юу. Тэрийн хүртэл анх барихтаа яг л нөгөө нэг миний сэтгэлд одоо ингэж хоногшиж үлдсэн те тэр өндөр тэр ирүүхийн өнгө хоёр байхгүй. Тэгээд тэрнээс хойш тэр Парнасиусын төрөл дотор бол 70 зүйл байгаа байхгүй юу. Тэрийг бол би одоо энэ ямар ч ирүүхийнээс хамгийн гоё үзэсгэлэнтэй ирүүхий гэж одоо бодж явдаг байхгүй одоо хүртэл те. Ягаад анхны барьсан гэдгээр барьснаасаа ч тийм гэхдээ өөрөө ч гэсэн айгүй их үзэсгэлэнтэй гоё ирүүхий байхгүй. Төрөл зүйлийнхаа төрөл тийм. Тэгэл тэр үеэс л одоо жинхэнэ ирүүхийг тэгж одоо анх тийм ирүүхий барьж сонирхож эхэлсэн л дээ. Юу одоо ярих таны одоо энэ бидний өнөөдрийн үзүүлэх юм дотор таны саяны дурдсан ирүүхий байгаа юу байхгүй? Энэ ирүүхий байхгүй. Парнасиус номин гэдэг нь тий. Тэгээд энийг одоо анх барьчаал одоо ингээл харахлаар чи энэ улаан толбон байна. Тэр юунууд нь байгаа биз? Тэ ийм хар толбтой улаан юутай. Энэ юу юм оо одоо яг нэг зүйлийн ирвэхийг зүгээр юм олноор нь л тий нэг зүйлийн ирвэхийнүүд олноороо байгаа байхгүй. За зүгээр одоо ингээ энгийн ажиглалт хийл да. Тэгэхээр энэ юуны толбон ингээд нэг юм цэгтэй цагаан цэгтэй улаан юутай бол энэ талд нь 3 энэ талд нь 3 тий. Энд 3 байна. Тэгэхээр энэ ер нь 3 байдаг юм байна тий. 3 байгаа. Гэхдээ наад номиныг одоо юу гэмтэй наадах чинь толбонууд нь энэс ч их байж болно. Одоо хятадтай нэг мужид байдаг нь бол бүр чигтэйхэн улаан толботой. Аюу их толботой. Тийм болохоор одоо нэг цуглуулдаг хүмүүсийн сонирхлыг их татдаг гэж хэлж болох байхгүй. Тий. Тэгдэг байх. Тийм одоо Монголд байдаг хоёр хамгийн том нь шүү дээ энэ махон гэдэг нь энэ энэ Монголд байдаг юм уу тий? Монголын нөгөө моринчин л бас моринчин л байхгүй. Хүмүүний морин. Энээс арай том байдаг санагдаад байх юм үгүй юу? Үгүй ээ. Наадах чи ийм хавар гарч ирж байгаа нь юу? Жижигхэн. Яг гэвэл хавар гарч ирж байгаа нь
нөгөө нэг энэ чинь хоёр юутай байхгүй. Хавар гарч ирж байгаа нь дөнгөж гарч ирж байгаа нь нөгөө нэг намар хүүхэлдэй болоод хүүхэлтэйгээрээ өвлччихэд хавар гарч ирж байгаа болохоор арай жижигхэн бийтэй. А дараа нэг 45 хоногийн дараа тэдний чинь нисээд ингээд өөрөөсөө өндгөө гаргаад тэр гарсан авгалдаанууд нэг 45 хоногийн 4-5 жилийн дараа гэж байгаа юм л та. Тэр би үцээд ирвэхээ болно шүү дээ. Тэр хүүхэлтэй болоо тэр 45 хоногийн зайтай тэднэр нь болохоор нөгөө иж тижэл хангалттай байсан болохоор том байхгүй арай том болчихсон. Тий. Заримдаа бол одоо цагаагаараас ч юм уу ямар нэг юмнаас ижтэлэх нь урмлан ч юм уу байсан уу тэрнээсээ болоод ингээхээр ирвэхнүүд нь одоо нэг төрлийн ирвэхийг нэг газар нэг зүйлийн ирвэхийг барьж яхад том жижиг байх тохиолдол байна. Тийм. Тэгэхээр гэхдээ ихэнхдээ эмүүд нь том, ирүүд нь жижиг юм байна. Биений хувьд бол бас тийм байх уу? Тийм. За. Тийм. Та дөрөв ярьлаа шүү дээ одоо ирэх. Ингээд би одоо хүртэл тэр ингээ барьсан тэр нэг үнэрийг санаж ийн гэж дээ. Тэгэхээр тэр одоо нэг зүйрлүүл ямар хуу үнэр байдгийг нэг тийм өвөрмөцөл үнэр байгаа байх тийм ээ. За хурц үнэр байдгийг юм уу? Ер нь тийм чихтэйхэн хурц үнэр бол биш. Гэхдээ бол нэг тийм одоо бол би үнэртэхгүй шүү дээ. Тэр хүүхд байх чинь нөгөө нэг хамраа юм үнэртэх чанаа юу энэ төр бол шал өөр идэг болох дээр тэ нэг тийм одоо заарны үнэрчих юм уу тэгжилж болохгүй байх л та тийм энэ чинь нэг тийм сонин үнэр байдаг байхгүй. Тэ яг тэгэхэд дөнгөж нисцэн үедээ бол тэр нь бол бүр тод тийм үнэртэй байсан. Тийм. Хоёулаа түрүү нөгөө ярен дунд чинь нэг юу гарч ирсэн нэг эмэн голцоо ер нь иж тэжил дээрээ суугаад өөрөөсөө нэг тийм өвөрмөц фермент ялгаруулдаг гэх тээ. Тэгэхээр хоёулаа ер нь эрвэхний үржлийг бас нэг яах яри тээ. Тэр бас их сонирн байна. Тэр фермент биш феромон уу? Феромон гэдэг юм уу? Фермент чинь болоод өөр юм шүү дээ. Феромон гэж бэлгийн феромон гэж ярьдаг байхгүй шавжин дотор тээ. За. Тэр чинь бас эрвэхий чинь их сонирхолтой. Үнэр гаргадаг юм бодсоо гэж байна. Тий. Одоо бэлгийн одоо феромон гэхлээр яг л ийм тэр амтны одоо өөрийнх нь одоо ялгаруулж байгаа юу нөхгүй үнэр нь байхгүй. Тэрүүгээрээ одоо зөгцчихсөн одоо зарим жижигхэн одоо яг шөнийн ирвэхээ нүдэн төр байна. Эсвэл бол энэ хортон ирвэхээ энэ төр чинь бол зарим нь бол бүр ийм нисдэггүй далавчгүй юмнууд байгаа шин. Энэ цагаан ирвэхээ шүү дээ. Энд гэртээсээ дээд ирвэхээ байдаг гэж юу? Бай. Цагаан ирвэхээ шүү дээ. Бидний одоо нөгөө ховц идэд үсэдэд тэдний имүүд нисэхгүй шүү дээ. Ирүүд нь л исч байгаа. Бид нар тэр ирүүдийг барьж аваад алгадаад идэг, алаал идэг. Тэр чин ямар ч тэр нөгөө үржлийнх нь нөлөөлөхгүй байгаа байхгүй. Тийм тэр чи аль хэзээний тэднэр чи тэр хоёр чи үржлээ хийчихсэн үндгээ тараацсан тэгээд нөгөө 90 гар далгаж нисч чад бидэрт алгадуулж байгаа байхгүй. Тэгэхээс шилбэл тэр чи юу энэ одоо энэ богдуулж мод идэт байгаа энэ тэтгийн шилмүс мод тэр идэт байгаа тийм эрүүхийнүүдийн эмүүдэнд хүртэл нисдэггүй тийм далавчгүй нэг юм бондос юм алт шиг бүдүүн биетэй юмуд байна шүү дээ. Нисэхгүй. Тэгэхээр тэр чин юу байхгүй юу? Одоо тэгээ тийм нисдэггүй өөрөөсөө явдаггүй болохлээрээ тийм бэлгийн фермон цацж байгаа байхгүй өөрөө би энд байна шүү гэж одоо нөгөө нөхдүүдийг дуудаж шүү дээ. Тэ. Тэгэнгүүт чин эрүүхээ бол гайхалтай тийм одоо яг тэр бэлгийн фермон мэдэрдэг юмтай байхгүй өөрөөсөө тий үнэрч тий үнэрч одоо куб метр агаарт гэж байгаа шүү дээ. Хаашаага 10 одоо метр биш шүү дээ. Куб метр ийм агаарт ганцхан молекул байхад мэдэрдэг гэж байгаа байхгүй. За ганцхан молекул тэр бэлгийн фермон байхад тэгээд зүйл бүхэн чи өөр хэмийг гаргана шүү дээ. Өөр үнэртэй байж таарна. Гэхдээ бүгд эм нисэхгүй биш. Тодорхой хэдэн зүйлийн эмүүд нь тиймэрхүү болохоос биш нисэхгүй нисэн л дээ. Гэхдээ тэр чинь тэгэл нисчиж тэр цэцгэн дээрээсээ балаасууд юу цэцгэний одоо балцог идчихиж өөртөө амьдрах юм байгаа ч тий. Тэгэл өндөглөн тэр чинь өндөглөхийн тулд заавал тижил орчин дээр очин тий. Тэгэхээр яадаг вэ гэхээр одоо ихэнх эрүүхийнүүд үгүй ихэнх гэж ер нь олон эрүүхийнүүд нь өөрийн гэсэн тижил урмалтай байдаг.
иддэг. Зарим нь бол ганцхан тэрэн дээр л байдаг. Тэр ургуул байхгүй бол тэр одоо ерөөхдөө байхгүй болчихно гэсэн үг. Тэгэхээр тэр тижил дургуулдан дээр одоо жишээ саяны номын өнтер бол одоо энэ Парнасусын төрлийн ирвэхэнүүд бол тий одоо Аполло байна, одоо Эверс мани байна, Фебус байна. Энэ төр бол аюу их юм алтан гагнуур дээр очиж алтан гагнуур шүү дээ. За тийм ээ. Тэрэн дээр алтан гагнуур бас тижил нэг ургуулынх нь нэг. Чи ховор урмал үсттэй бас юм. За одоо тийм байдаг газар шилбэг л дээ. Тийм яг нөгөө нэг хүн төвсээр агаал ховруулахчдаг болохоос биш. Тэр би Баян горт нэг ирвэхээ айгаад явж чад бөө тэр хадны ёролч тэр чигээр л алтан гагнуур байсан шүү дээ. Тэгэл яг тэнд тэр ирвэхийнүүд нь байж байгаа юм чи. Тэгэхээр тэр чин ингээд тэр тижилхээ урмал дээрээ бид нар өндөг гаргадаг байхгүй өндгөө гаргана. Урмал дээр өндгөө байршуулчих. Тийм өндгөө гаргана. Тэгэл янз янз урмлынх нь навчин дээр нь доор нь ишин дээр нь одоо мөчир дээр нь одоо хаанл байна тийм гаргана тий. Тэгэл тэр тижилхээ урмал одоо жишээ нь түрүү энд байсан тэр махон гээд бас нэг шар чиний асуугаад байдаг. Тэр бол ихэнхдээ шөхөр урмал дээр. Ер нь энэ папилогийн төрлийн урмал бол юунууд бол тийм шөхөр урмал дуртай. Тэгсэн мөртлөө бас нэг гайхалтай сайн юм байдаг байхгүй. Оросын одоо жишээ нь Монголд бол улаан намд орцсон ирэх гэдэг л дээ. Гэхдээ бол тэр харьцангуй ойлголттой. Оросын хөдөө аж ахуйн хөнөөлж шивж эхлэв махан байж байгаа байхгүй. Тэгсэн мөртлөө хамгаалах хэвээр нэг улаан намд нь бас махан байж байгаа байхгүй. Ягаад гэвэл тэр махан одоо тэр нөгөө нэг гондноос эхлээл тийм шүрт ургамлуудын тэр чин талбайгаар байхгүй болгодог гэж байгаа байхгүй. Тодорхой төрлийн өйддөг ургамлаа. Тийм ургамлаа. Тэгэнгүүт чинь нөгөөт чи хөдөө аж ахуйх нь дургуутсан биз. Тэрнийхээ хувьд хөнөөлж шавж болдог. Тэгэхээр хөнөөлж шавж болчихтой. Ховрынхаа хувьд бол улаан намд. Тэгсэн тийм ховрынхаа хувьд болохоор яг тэ би бол заримдаа тэгж боддоо шүү дээ. Ер нь ингээд өөрөө нөгөө нэг их үзэсгэлэнтэй ирвэхээ болохоор хүн бүхэн сонирхож хөөж барих гэдэг. Тэрнээс нь одоо барилгын тул улаан намд авчид хийцэн байх гэж ойлгоод байдаг шүү дээ. Тийм тэгээд тийм байдаг. Тэгэхээр сонин байгаа үстэй тэр юу хтэй. Үржилттэй холбоотой би зүгээр мэдлэггүй ч юм уу нэг жоохон саваагүй асуулт асуух гэж байна л да. Одоо жишээлбэл яг нэг төрөл зүйлийн ирвэхнүүд л хоорондоо эвцэлддэг юм уу? Эсвэл тохиолдлоор хамаагүй өөр төрөл зүйлтэй очиж эвцэлддэг юм уу? Гибрид байж болно. Ер нь гибрид бол байгаль дээрээ байдаг гибридүүд ч байна. Тэрний хажуу талаараа хажуугаар нь одоо юу сүүлийн үед одоо ирвэхээ үржүүлдэг тэр халуугаар нь аюул олон фермтэй болсон. Тэнд албаар гибрид гаргаж одоо зардаг гибридүүд нь нөгөө нэг хүмүүст нөгөө байгаль дээр байдаг болохоор тэр эрлиз ирвэхийг авах хэрэгтэй сонирхолтой хүмүүс бол их болсон. Тэгж гаргадаг тийм юу байна. Гэхдээ аюул тийм ирвэхний бас нэг юм сони юм генитали гэж ирвэхний одоо бэлгэрхтэн генитали гэдэг байхгүй. Тэр ирвэхний одоо зүйлийг тодорхойлоход одоо тэр гениталийн хамгийн гол үүрэгтэй. Ягаад гэвэл тэрийн одоо энэ бүхсэн хэсгийн тайраад тусгай буусмал дотор одоо шүлтэн дотор буцалгаад ингээд тэгээд ингээ харахлаар өөр одоо хэлбэртэй байдаг те. Тэгэхээр одоо нэг зүйл бол бүгдээрээ адилхан. Тэгч чи өөр зүйл болохоор зэлдэж чадахгүй. Тийм өөр тэр нь одоо жоох арай өөр. Тийм болохоор эдгээр чи хамаагүй үтэй бол эвцэлдэж чаддгүй. Гэхдээ Парнасусын ирвэхийн дотроо бол Аполлон номинтэй гибрид гаргана. Тэ? Юутай нөгөө нэг Фебус номын хоёрын гибрид байна. Тэ? Ингээд тэдний юм одоо байгаль дээр байдаг тийм одоо иржицүүд бол байдаг. Надад хүртэл би барьчихсан энэ тэрэлжийн тэнцэнс барьсан нэг юм одоо сэр ирвэхийн дотор бол яг тийм 8 Аполлон 2-ын гибрид байгаа байхгүй. Гэхдээ би харин энд байхгүй л да тэр ирвэхнүүдтэй. Тэгэхээр нөгөө одоо ил харагдж байгаараа нөгөө далавчны өнгө хэлбэр зургнууд нь бас өөр болоо явчих. Өөр болоо. Гэхдээ ингээд харахад бас айгүй сонио ингээд шууд ингээд харахад тэр ч юм уу энэ ч юм уу гэд ингээд аль нь ч биш те. Тэгэхээр яг ингээ голоор нь өөр нэг ирвэхээ ингээ. Гэхдээ ирвэхэнүүд чинь ер нь ингээ зүйлийг сайн тодорхойлно гэдэг чинь юм олон ганцхан зэрвэхээ зоочод ингээ би энэ тэр гэхэд хэцүү л те.
сэрээрээ дор хаяж 10 юм уу 20 эрвэхийнүүд байж иж яг хамгийн гол ингээд нэг ялгаанууд нь нүдэнд харагддаг байхгүй юу. Тэгэхгүй зүгээр ингээд нэг эрвэхээ барьчаад тэргээд юу яхад бол тийм эргэлдсэн янз янзын тийм одоо өнгөтэй байгаа толгонууд нь арай өөр энтер тийм юмнууд бол харагдана л да. Энэ дотор ч гинандроморф гэж байгаа. Тэр нь болохоор бүр ийм ирч ирвэхээ, эмч ирвэхээний шинж тэмдгийг хадгалсан ирвэхийнүүд байна. Далавчин дээрээ одоо ир ирвэхээ байхад эм ирвэхээний дээдлийн далавчин эм ирвэхээний өнгөтэй байдаг ч юм уу тийм сонин юмнууд ирвэхийнүүд байна. Тийм болохоор одоо бас ирвэхийнүүдийг бол нэг барьж байгаа хүмүүс чинь тийм ирвэхэд харах юм бол ховор шүү дээ. Тэгээ түрүү чи нэг үржлийн талаар нь гэдгийгсэн шүү дээ тий. Тэгээд эрвэхэд чинь бол тэгэл өндөө гаргасан л бол одоо юу гэх юм ийм нөгөө юунасаа бол хэдхэн хоногийн дотор л нөгөө өндгнөөс нь агуултанд гарна л да. Зарим нь бол зарим эрвэхийнүүд бол өндгөөрөө өвлждэг эрвэхийнүүд байна. Зарим нь ингээд гарсан одоо хөрөн цэрүүд нь одоо агуултаанууд нь агуулдаагаараа өвлждэг эрвэхийнүүд байна. Тэгэнгүүтлээ зарим нь бол бүр хүүхэлтэй болж өвлж байна. Зарим нь эрвэхийгээрээ өвлж байна. Тэгэхээр тэр зүйл бүхэн өөр өөр нь тийм зохицсон сохилгоотой байдаг байх. Зохицлоготой. Тэгээд ингээд өндгнөөсөө гараад хүүхэлдээ болтлоо тэр юу чинь тэр өндгнөөс гарсан өчүүхэн юм чинь хэдэн 10 дахин том болж байгаа байхгүй юу? Эрвэхийний одоо агуултай те. Тэгэхэд чинь тэр хоорондоо бол тэр яг тижил дурмалн дээр байгаа болохоор одоо тэрэн дээрээ л эргэлдээл тэрийгэ идэл ингэсээр агаал том болгол тэгэл том болгонгүүтлээ хүүхэлтэй болно. Хүүхэлтэй болоод зарим нь одоо эрвэхийнүүд нь бол одоо юу гэдэг тэддүүр үе гэж гуйжилтыг хэлдэм л та. Тэгэл 5 удаа гуйжна гэж байгаа болохоор чинь одоо 5 дахь үе гэхэлэр хамгийн сүүлийн үе нь болчиход байна шүү дээ. Хүүхэлтэй болохын өмнө. Тэгэхэд чинь зарим нэг нь бол тэр бүр жижигхэн ийм хүүхэлтэйгээрээ өвлжиж эхлээрээ хавар одоо нэг цэцэг ногоо ургасны дараа одоо нэг 5 сарын сүүл 6 сарын дундуур 6 сарын дундуур 7 сард нисэж байгаа байхгүй тэр чинь ягаад гэвэл хүүхэлтэйгээрээ байсгүй агуулдаагаараа байсан болох тэр нэг 3 дугаар үед дээр ч юм уу байж байгаад одоо өвс ногоо ургаад эхлэхээр нөгөөтг жижигтэй жилээ идэд дахиад нэг тодорхой хугацаанд дараа дахиж 2 гуйчичаад хүүхэлтэй болоод бас нэг хэд хоногийн хугацаа биш шүү дээ бас нэг 14 сар ч юм уу те. Тэгсний дараа нисэд гардаг болохоор ер нь одоо палеарктикийн хувьд одоо Монголын хувьд бол те бидний юунд болохоор хамгийн хэрвээ нисдэг үе нь болохоор 6-аас 7 сарын хооронд хамгийн их нисэн. Тэгэл тэрнээс өмнө 5 сарын сүүлээс нисдэг эрвэхээ байна. Тэгээд одоо жижигэн цэнхэр эрвэхээ ч юм уу өөр эрвэхээ зарим нэг эрвэхээ 2 дахь үедээ орохдаг эрвэхийнүүд бол одоо юугаа 2 дахь үедээ болох нэр чинь 8 сар 7 сарын сүүл 8 сар дахиад шинэ эрвэхийнүүд гараад ирдэг байхгүй юу. Тэгээд тэдний тэр 8 сарын эрвэхийний чинь 7 сарын сүүлийн эрвэхийний чинь тэд нар бол яг л агуулдаагаараа өвлжөөл дэрэгчлэн тэгэл циклэн тэгж ил яваад байдаг тийм. Тэгсэн мөртлөө сонин одоо Парнасусын эрвэхээ бол Парнасусын одоо тэр төрлийн эрвэхийнүүд болохоор тэгш сондгоо жилүүдээр нисдэг. Тэ? Сондгоо жил илүү нисдэг. Тэгш жилдээ бол бага байга. Гэхдээ бага. Сондгоо жилд бол маш их. Тэгээ эрвэхийг чинь нэг зовлонтой 14 хоногийн дотор түрүүн би харуулсан шүү дээ. Тэ? 14 хоногийн дотор наранд гант чинь. Тийм байлээ. Тэгэхээр өнгө нь ингээ бүдэг болчихлоор нөгөө нэг цуглуулж байгаа коллекц хийж байгаа. Одоо жишээ нь нөгөө нэг марк цуглуулж байгаа хүн бол нэг сэртгэр нь нугларчихсан байх юм бол үн цэнэ алдчихна гэдэг шиг нөгөө нэг зоос цуглуулж байгаа хүн бол нэг газар ингээд нэг цохигдсон байвал те дургу байдаг шиг тэрнтэй л адилхан тэр эрвэхийг чинь дөнгөж ингээл гараал эхний 7 хоногт барихгүй бол хэцүү. Гэхдээ бас эрвэхий чи айгүй сайн эхлээд эрүүт нисдэг. Яад ниснэ? Эрүүт нь. Эрүүсөө одоо хүүхэлдээнээсээ гараад нисэхдээ эрвэхийнүүд нь төрөл нисчдэг байхгүй. За. Ийм эрвэхийнүүд нь нэг 7-10 хоногийн дараа нисдэг. Тэгэхээр яг ингээд бүтэн тэрийг эрэмээр нь цуглуулах гэж байгаа хүн болвол
тэнд ингээд өнөөдөр ирлээ сайхан шинээрүүд байх юм бол барьчаад дахиад 7 хоногийн дараа тэнд очиж юмуудыг барих байхгүй. Энэ харда Asparagus гэдэг нэг юм байгаа. Энэ харагдаж байна уу? Энэ чамд би за энэ доорсон зүгийг бариарай. За тэгээд юуг нь харна гинэ. Одоо энэ хоёрын байгаа юм үржил хэрэгтэй байгаа юм. Энэ хоёрыг ингээд харьцуул да. Энэ им нь юм байгаа байхгүй. Ирийн энийг хар да. Та бүхсний хэсгийг харуул. Бүхсний хэсгийг харахаар наад дээр чинь нэг юм бондгор юм гарцсан байгаа байхгүй. За энэ вэ нөө. Одоо наадах чинь нэг юм үзүүртэй юм биш юм уу энэ? Биш. Энэ одоо бүхсэн дээр нь харлаа. Энэ бүхсний үзүүрийг хэлж байна. Бүхсний үзүүр дээр байгаа энэ нэг юм байгаа. За энэ нь бол том өргөн бүндүү юм байна тий. Тий, энэних болохоор юу ч байхгүй байгаа ч тийм. Энэ чи ялгахгүй нөө. За гоо анзаарч байна тий. Ер нь тийм ингийн энийг хардаа энэ нэг хэсэг биш үү? Энэ Asparagus гэдэг байхгүй. Энэ нэг юм энэ нэг хэсгийг. Энэ болохоор Parnassus-ын зүйлийн ирвэхэнүүдэд байдаг гэдэг. Энэ яадаг вэ гэхээр энэ ирвэхээ одоо ирвэхийн эмтэйг нийлж штэ. Нийлснийхэн дараа нь юуг нь одоо нийлчихлээр энийг өөрийнх нь одоо эр билгийн эрхтнийх нь хэсэг нь үлдчихэж байгаа байхгүй. Ингээ наалдаад. За. Тэгэнгүүт чинь одоо байгаль дээрээ болвол тэр ирвэхний л одоо юу гарна гэсэн үг шүү дээ. Үртэл. Тэ? Тим зорилттой энэ Asparagus гэдэг юм байдаг байхгүй. Одоо өөр ирвэхээ нийлж чадахгүй байхгүй. Өөр ирвэхээ очиод тэрнтэй нийлж чадахгүй. Одоо түвчээ ийцэн гэсэн үг байхгүй. Тийм бай. Юугаар зохиолдлого юм байна тий. Тэгэхээр бол ийм юм байна тий. Эренч нэг удаа эвчилдүүлэгт ороод дуусаа минь ч адилхан нэг эвчилд ороод дуусаа. Энэ зүйл дээр. Бус зүйл бол тийм биш л дээ. Тий. Эрен бол нэг эвчилд ороод тэгэл 14 он бол дуусдаг гэсэн. Эм нь бол яадаг юм? Бас тэгэл хоёул адилхан. Өндгөө гаргаад дуусаа. Өндгөө гараад дуусаа. Тийм болохоор одоо юу гэмтэй яг ингээд ирвэхээ нисээд нэг юм 14 хонцны дараанд бол тэр ирвэхийг барихад бол байгаль дээр ямар ч хөнөөл байхгүй тий. Тэр хийдэг ажлаа хийчихсэн. Гүжилдээ ороод өндгөө гаргачихсан тий. Тэгээд тэр ирвэхээ барьж байгаа хүмүүс чинь бол одоо жишээ нь судлаач нар бол хэдэн 100-аар 1000-аар нь барихгүй шүү дээ. Тодорхой хэмжээний 10 ил барина шүү дээ. Тэр судалгааных л зориулт юм тий. Тэгэхээр тийм болохоор бас зарим юмн дээр болохоор ингээл нөгөө нэг болохгүй гэдэг юмыг бол бас юу яах хэвээр нөгөө нэг судлаач хүн чинь одоо тэрүүгийн байгаль дээр хэрэггүй болцсон тий. Өндгөө гаргаад тавьчихсан. Тэрийг одоо үр тогтоох байсан цэцгнүүдтэй бол үрээ тогтоочихсон. Тийм ирвэхийг бол байгаль дээрээс нь бариад нэг цуглуулдаг юм ингээд цуглуулахад бол би бол буруу юм байхгүй гэж боддог л да. Тий. Юуны хувьд одоо энэ ирвэхээний үржлийг би одоо үзэгчдэд ингээд нэг яахан багцалж хэлэх гээд юм л да. Тэгэхээр бол одоо эвцэлдүүлгийн үндсэн дээр өндөг гарах нь байна. Өндөг нь авгалдаа болох юм байна. Тэгээ хүүхэлдээ болох юм байна. Тэгээд ирвэхээ болох юм байна. Тэгээ ийм үржлийн үе шатыг дамждаг юм байна. Авгалдаа нь бол өндөгнөөс гарснаас хүүхэлдээ болохынхаа хооронд 5 удаа гүйжилт явагдана. 4-5 удаа. Гүйжилт гэдэг нь бол юу гэж ихлэр чинь нөгөө нэг юм эн чи шавжчин юм одоо хайрстай байгаа. Хайрс биш. Одоо далвчин дээр нь байгаа бол хайрс. Гадна талд нь кутикула гэж бодисоор юм юу яцаа аюу тийм хурдан бодистой бүрхүүл байхгүй. Тэр нь сунж өсдгүү. Тэгэнгүүтлээ тэр чин өөрөө ингээд нөгөө нэг дотор нь байгаа биеийн томроод эхлэнгүүт чин тэрийг тэр нь хагараад тэр дотроос одоо авгалт гарч ирээд тэгээ гадна талын тэр кутикул нь одоо ингэж юу яаж хагараад хайчиж байгаа тийм бэхжиж одоо шинэ амтан гарч ирэх хоорондоо бэхж тэр хатуур хоорондоо өсдөг байхгүй том болж исэн. Тэгэл тэр хэдэн удаа гинэ тэр нэг 4-5 удаа. Халуун орны зарим нэг ирвэхэд 4 удаа, ер нь ихэнхдээ 5 удаа. За тэгээд авгалдаа бас хүүхэлтэй болсныхаа дараа бол тэгж гууч яриа бол байна. Хүүхэлтэй болсны дараа л одоо хүүхэлтэй болохтой чи ирвэхээ чинь бол өстэй сони юм гарч ирдэ штэ. Ингээд юунаас гарна штэ. Нөгөө нэг юм хүүхэлтэйс дөнгөж гарч ирэхтэй бол айгүй тийм том бөхстэй те. Ийм хомигцсон жижигхэн далавчтай юм гарч ирнэ. Тэгээд тэгж гарч ирчихэд нөгөө юугаа одоо нөгөө нэг юм далавчлууга биендээ байгаа цусаа шингэнэ шахдаг байхгүй.
Тэгээд ингээд шингэн чахангууд чи ингээд далавч нь өмгтцэн байсан юм нойтон далавч чи ингээд тэнийгээд ингээд одоо биднийхээр бол шайрыг үлээж байгаа юм шиг ингээд тэнийгээд ингээд аргагүй нөгөө шингэнээр дүүрээд эхлэнгүүт чи ингээд тэр бөксөнд нь байгаа биед нь байгаа шингэнээрээ шахсараад ингээд дүүргээд тэгээд тэр үедээ юм жоохон чичирсэн хөдөө хийж идэ. Тэгээ ингээд дүүрээд ингээд далавч нь дүүрээд том болоод бүтэн дэлгэрсний дараа нь нөгөөх нь хатуучж эхэлдэг байхгүй. Тэгээд тэр үед нь ингээд далавчаа жоохон сэвжиж нөгөө далавч нь хатаад ингээд бүтэн хатсны дараа тэр ирвэх нисч эхэлдэг байхгүй. А тэр хооронд бол нэг хэдэн цагийн хугацаа байна. Мэдэх олон цаг болохгүй. Цаг болно тий. Юу юм одоо ярихаа одоо ер нь бол ирвэхний анхны бүр гарал үүсэл тий юу гэж тогтоогдгийг одоо хэдэн сая жилийн өмнөх эхэлсэн байдгийн анх одоо хэдэн төрөл байж байгаа дараа нь ингэж олон зүйл бол салддаг юм уу яадаг одоо яг шинэ анхны олдурууд гэж үздэг юм. Анхны олдурууд бол 250 сая жилийн өмнөөс гэж ярьдээ. Нэг чулуучсан тийм юу байдаг үлээ тий. Тэгээд тэгтээ тэр бол өдрийн ирвэхээс шинэ ирвэхээ энтерийн юм шиг байгаа. Тэгээд хамгийн ирвэхний одоо хамгийн хүчтэй дэлгэрч эхэлсэн хэзээ вэ гэхлээр цэцэг дурмал гарсан дараа тий. Цэцэг дурмал болохоор чинь одоо 100 сая жилийн өмнөөс одоо гарч эхэлсэн тий. Тэр үед бол ирвэхээ бол хамгийн их одоо олон янзтай гарч ирсэн гэж үздэг юм л да. Тий. Гэхдээ ирвэхээ чинь бас юм шүү дээ одоо бидний яриад байгаа тэр жижиг цагаан ирвэхээч вэ энэ одоо мод сүтгэд байгаа том одоо хөр ирвэхээ энэ ч бүгд л ирвэхээтэй. Дэлхий дээр бол одоогийн байдлаар нэг 170 мянган зүйл ирвэхээ одоо хин тухайд бичигдсэн гэж тодорхойлогдсон гэж яддаг байхгүй. 170 мянган зүйл. Үзэгчдэд ойлгомжтойгоор ярих юм бол 170 мянган төрлийн гэж ойлгож болох уу? Төрөлчин бол төрөлн зүйл болдог тийм. Төрөлн зүйл болно шүү дээ. Төрөлчин бол одоо бид нар Homo sapiens гэдэг Homo гэдэг чинь бид нар одоо хүн гэсэн тийм. Хүн чинь бол дотроо тэр Neanderthalis, Erectus гэдэг ингээл янз янзын хүмүүс байсан байгаа шүү дээ. Тэгээд одоо бид нар чинь одоо ухаантлаг хүн гэдэг одоо Sapiens гэдэг ихлээрээ зүйл чинь бид нар зүйл байхгүй юу? Тэгэхээр тэрнтэй адилхан одоо ирвэхий чинь бид рүү яриад байлаа шүү дээ. Тэр Parnassus гэдэг ихлээр чинь төрөл Parnassus-ын төрөл дээр дотроо зүйл нь болохоор Монголд байдаг одоо 6 зүйл гэх юм бол Apollo, Nemean, Phoebus, Egersmani, Stubendorf, Tinidius гэдэг ингээд 6 зүйл байгаа байхгүй. Тэгэхээр чи эдгээр чи ингээд зүйлүүдийн л ярина болохоос бид нар төрөл гэж ярьж болохгүй. Тэгэхээр тэр 170 зүйл одоо тэр чинь 10 хэдэн жилийн өмнөх 170 мянга гэсэн тийм 170 мянган тийм зүйл тэр чинь 10 хэдэн одоо тэр чинь өдөр шинэ ирвэхээ ороод шүү дээ 10 хэдэн жилийн өмнөх одоо тэрнээс хойш магадгүй шинэ 1000 ч юм уу 2000 ч нэмэгдсэн байж магадгүй жил бүхэн судлаач чинь нэвчиж байгаа юм чинь тийм тэгэхээр чинь тэр дотроос 10-аас 15% нь өдрийн ирвэхээ гэж байгаа байхгүй тийм баг уу баг тэгэхээр чи ингээд бодлоо одоо 170 10%-аар нь ботход 100 мянган 17 мянган тий 170 мянган зүйлээс 17 мянган өдрийн ирвэх байхгүй. Оо за за. Тий өдрийн ирвэхэнүүд нь одоо булцуутай юм ивэртэй. Одоо энэ үзүүр дээр одоо энэ антен шиг юм биш үү? Тэр нь бас тийм ялгаа. Тэр энэ булцуу шиг юм байгаа үстэй. За тийм байна. Эннийх бол байхгүй байна тий. Бага жижигхэн л байхгүй юу нарийнх. Жижигхэн юм уу? Тий нарийнх л байхгүй. Надад бол яг ингээд л үргэлжлээл яг юугаараа ядсан юм шиг харагдаад болцоо. Тэгэнгүүтлээ өдрийн ирвэхэнүүд нь их тод өнгөтэй. Өдөр өсчихэд болохоор тий хурц өнгөтэй. Шөнийх нь болохоор ер нь нэг юм харбор. За харборч ихгүй ногоо янз юмнууд байгаа л да. Ихтэл өдрөгшгийн юм одоо өнгөний хувьд бол ийм олон гой халаглахгүй юм байна. Халагч зүү юу гаргахгүй. Гэхдээ наадад чинь бас нэг амьдралын зохицолгоо гэдэг нэг гоё юмнууд байгаа л да. Тэр нь яадаг вэ гэхлээр шинийн ирвэхэнүүд чинь ийм гадна талаараа ийм өстэй юм шиг ийм байдаг шүү дээ. Тий. Тэр чинь янз янзын юутай байгаа байхгүй үүрэгтэй те. Хамгийн гол нь одоо хэлээд юу гэхлээр нэг сарсан баг байхаа ингээд
нисэж яагаад нэг хитбогийн долгион цацаад нисэж байгаа шүү дээ. Радар шигтэй. Тэгэнгүүт чинь эрүүхийн нисчээвэл эрүүхийн дээр очиод буцаад ойгоо дэрэнгүүт нь энд байна гэж очиж барьдаг те. Тэгэхээр зарим эрүүхийнүүдийн тэр одоо өслөг бие нөгөө нэг долгионыг өөртөө шингээгээд аваад байдаг. Оо бас өөрийгөө хамгаалах. Тэгэхээр нөгөөт чинь одоо стелс одоо технологи л багхгүй юу те. Одоогийн онгоцнууд чинь сүүлийн үеийн радарт баригддаг. Радарт баригддагтай адилхан тэр нөгөө сарсан баг бахын юунд баригдахгүй эсвэл бол одоо долгионуудын сармагч болд юм уу яадаг тэгээд нөгөөдөл нь сарсан баг манта баригдахгүй амьдрах бас нэг аргын нэг. Би шөнийн гэтэр магадгүй тэр юу н одоо дулаан хадгалах зорилттой болов уу гэж бодохгүй юу. Гэхдээ тэр чин халуун орных бас л тийм байгаа юм чин халуун оронд бол даарна гэж байхгүй шүү дээ. Гэхдээ бол одоо яг жинхэнэ бидний юм сэрүүн газар хэрэг усан цэцэлтэй газар байдагт бол эрүүхийн бол шинэ эрүүхий бол яг даарна. Тэр чинь ингээд шинэ нисхээс өмнө хурж ирээд ингээд аюу эрчимтэй ингээд далавчаа сэвдэгтэй. Тэгэхээр нөө дотортлын булчингууд нь өрөх юм булчингууд нь халдаг. Сайн халсны дараа нисч эхэлдэг байхгүй юу? Бас хөдөлгөөрөө халааж байгаад нисэж байгаа ажиллаж байгаа юм шиг болт юм байна те. Нисдэг тийм. Тэгэхээр тэр чин өөрт нь одоо жишээ нь шумбуур гэдэг ирүүхээ байгаа да одоо энд байна. Энэ ирүүхийнүүд эднэр шумбуур гэдэг юм. Шумбуур гэдэг шүний ирүүхээ. Энэ бас шүний ирүүхийн дотор хамгийн гоё үзэсгэлэнтэй ирүүхийнүүдийн нэг. Энэ ирүүхийнүүд бол бүр ийм калибри шиг нисдэг байхгүй юу? Одоо далавчных хурд нь одоо нэг газар ингэж зогсож тогтож чаддаг. Одоо бус дээрхээ болж чадахгүй шүү дээ. Эдгээр бол тэгдэг те. Тэгээд эдгээр чинь бол нөгөө бүргэд ингээд нэг дэвхгүйгээр тогтдогтой адилхан хэлж байна. Агаар дээр ингээд жингүүдэд одоо ингээд далавчаад дэвэд ингээд яах дээр агаар дээр тогтож байгаа байхгүй юу? Тэгээд энэ ирүүхийнүүд чинь бүр яг тэр ингээд нөгөө нэг нисэж явах үеийнх нь биеийн температур 40 градус хүрдэг гэж байгаа байхгүй юу? Зөө. Тэгэхээр эн чинь бол бас юм нөгөө бие халааж байгаа үстэй те. Тэгээд энэ ирүүхийний гайхалтай хизээч цэцэн дээр суудаг. За зүгээр өөр урмаар үгүй. Агаар дээр нисэж явахдаа хушуугаараа цэцний бал ингэж идэж явдаг. Зайнаас сорж идэх гэсэн юм уу? Тий. Тэгээд сорно гэх юм уу яа? Сорж идэн л дээ. Тэг Мадагаскар гэдэг баха. Хин Чарльз Дарвин ингээд нэг юм бүр урт юм одоо юутай цэцэг байсан гэж байгаа байхгүй юу? Одоо тэрийг иштэй цэцэг. Иштэй биш ээ. Одоо цэцэг нь одоо ийм юутай хэмтэй одоо өөрөө цэцэг нь тийм урт дэлбэтэй урт цоморлогтой тийм цэцэг. Тэгэнгүүт тэр чинь одоо Чарльз Дарвин энийг үр тогтоодох нэг амтан байгаа, ирүүхэл байгаа бах. Тэр ирүүхийн их урт одоо хошуутай байх ёстой гэж таамаг одоо тавьсан байдаг байхгүй юу. Тэгэнгүүт чинь тэгээ Чарльз Дарвины дараа нь тэр ирүүхийг олсон байгаа. Тэр нь болохоор 28 санж хүртэл хошин сунд. Одоо энэ шумбуур байхгүй, ийм шумбуур 28 санж гэдэг чинь ийм урт байх гэж шүү дээ. Өдний дайны 25-аас өөрөө ирүүхийнх нь хэмжээ ямар юм? Одоо том жижигэр юм. Энэ ч хаана багтдаг энэ дэрийг урт хэлж идэх. Тэгээд хумэл юу яаж идэх, хөвцөл байж идэх. Тэгээд тэр ирүүхийг чинь латин нэр өгөхдөө бүр одоо би яг латин нэрийг мартчихад байна. Гэхдээ тэр ирүүхийн төгсөн латин нэр нь одоо өөрчлөлт таамагласан гэсэн нэртэй тийм латин нэр өгсөн байгаа шүү. Дарвин таамагласан учраас тийм таамагласан учраас ингэсэн байх гэж тэгэхээр бас л байгальч сонирн байгаа үстэй. Эдгээр чи яг калибри шуучаа ингээд агаар дээр тогтоол ингээд цэцгний гектарт өгөөд яваад байдаг шүү дээ. Эдгээр бол шумбуурууд бас яг тийм байхгүй юу? Цэцгэн дээр сууж идэггүй. Тэгэхэд чин одоо өдрийн ирүүхийнүүд чинь бол тухлан шүү дээ. Хурж ирээл, нисч хурж ирээл, тойрч хагаал нөгөө цэцгэн дээрээ суугаал олон цэцэг байх юм бол нэг нэгээр нь одоо нөгөө баалын идэл те цуглуулаад тэгэл явдаг штэ. Тэгэхэд чинь тэрнтэй адилхан юу байхгүй юу? Тэгэхээр тэр юу н одоо хоёулаа нэгэнт ид шоол ярьж байгаа юм чинь эрвэхэний тэр юу н ингээд сундаг хомигдсон ингээд одоо пүрш шиг орооцсон л байдаг байхгүй юу?
Тэгээ яг идэх болохоор тэрийг сунгаад гаргаад тэгээд сорж иддэг юм уу? Сорж идэнэ. Тэгэхээр сорно гэдэг цаана мэрнэ гэж байхгүй. Цаанд идэх юм шингэн байх гэдэг. Шингэн. Одоо цэцгийн бал байхгүй. Цэцгийн бал гэдэг нь яг юу нээдэг юм? Одоо зүгийг суглуулад одоо боловсруулад балуу хийж штэ. Тэр чихэрлэг тийм л юу байхгүй. Одоо тэр чин ямар учиртай вэ гэхээр цэцэг чин өөрөө одоо ямар нэгэн байдлаар гадна одоо шавжаар үр тогтоолохын тулд цэцгийн дотор бол ихтэй бал байж идэг. Шавжаа өөр дээрээ татахын тулд тий. А гэхдээ одоо жишээ нь юу гэсэн Амазонд байдаг хэсэг эрвэхийнүүд байгаа. Одоо энд Латин Америкт нисдэг те. Тэр эрвэхийнүүд болох тэр одоо энэ морфид эрвэхийнүүд байна. Энэ эрвэхийнүүд те. Ямар гоё өнгөтэй. Тий. Энэ эрвэхийнүүд юу яадаг? Цэцгэн дээр очтгоо. Цэцэг бол эдгээр сонирн биш. Эдгээр юу идэг вэ гэхээр ялзарчихсан одоо модны гимтсэн модны шүүс юм уу ялзарсан жимсний одоо шүүсээр ялзарсан тийм юугаар амьдэрдэг. Иддэг. Тийм болохоор нутгийнх нь эднэрийг барихын тулд одоо бананыг авчиад элсэн чихрний юм уу ямар нэгэн жимсний согтой ялзруулаад тий шүүстэй ялзруулаад энэ банан жимснүүдийн гэхлээр эднэр хөлөө өөрсдөө хурж тэрэн дээр хурж ирэхэд нь барьж явдаг байхгүй. Тэгэхээр эднэр чи тэр уулын модны оройгоор нисээд доошо бууж ирдүү гэж байгаа байхгүй. Ялангуяа эмүүд нь бол бүр тэр дээр л байж идэг. Тэр нь хоолоор нь өргөтчихөл тий. Тэр үедээ нэг эрдэс байжсэн тэр аюу дутмаг байдаг. Тэгээд одоо нэг дав центр тэр чинь байхгүй. Тэгэхээр чи нэг газар л одоо хүн одоо нэг барьдаг одоо хүн шийгэдэж штэ. Тэгэхээр тэрэн дээр нь нэг давс дутгцсан амтны шишээсэн дээр нэрэд тэрийг барих гээд эрхлэр нь бариад авчдаг тийм одоо аргууд байна л да тэд нарийн тий. А энэ эрвэхний тухай болохоор би юу ярих гэдэг вэ гэхээр энэ эрвэхийг бидний хичээл дээр манахыг одоо би нөгөө Москвагийн их сургуулийн юунд багт чинь 2 дугаар курст биднийг нөгөө нэг юм шавь судлалын хичээл дээр Москвагийн их сургуулийн зам хүмүүсээ тавьчихсан байхгүй. Энэ морфодидус гэдэг эрвэхээ байхгүй. Тэгээд энэ бол энийг харж албах хэвээр ийм гоё юмтай байд юм уу гэж бүрстэй. Одоо нөгөө нэг санаанд оронгүй гоё санагдаж байгаа байхгүй. Тэгэл энийг би тэгэл тэрнээс хойш бүр эрвэхэд гүн орсон л доо. Яг энийг үзчихэл ямар гоё юм бэ гэж бодлоо тий. Тий харин тий айгуу гоё ингээд наадах чинь ингээ харахтаа бүр ингээд гялтганаад юм тий бүр. Тий. Яаж байгаад ийм уран байна тий. Тэгэл би чинь бас их язтай л да. Би нэг өрөөнд хойд солонгос нутас нөхөртэй нэг өрөөнд тэгээд Колумбийн нэг залуутай бид нэг цуг амьдэрдэг гэсэн байхгүй. Тэгээд тэр Колумб зун гэрдэг харихт нь гоё чинтэй ирэх мэт тэр гэл. Тэгэл манер тэгэл нэг хихийг авцарч өгч чадахгүй л дээ. Гэхдээ л манер бол яг ингээд барьчихсан. Яхан заримдаа сэмэрчихсэн. Гэхдээ л гоё ирэх нь надаа зөндөө авцарч гисэн. Тэгэл одоо Оскар Эрис Карал гэд манай бүр одоо хүртэлтэй найз. Тэгээд тэрний одоо юу авцарч гисэн одоо халуун орны эрвэхийнүүд нь бол миний одоо анхны одоо энэ халуун орны эрвэхийний цуглуулгуулж хийсэн байхгүй юу. Зөв. Тийм тэгэл энийг ингэж тийм юм үзээд энийг үзчихэл би өстэй. Ямар гоё юм бэ? Баах ийм байд юм уу гэл те. Нэг хувцас идээд эрвэхий гэж бид нар ярьдаг шүү дээ. Чин тэр цагаан эрвэхий байхгүй юу? Тий. Тэр эрвэхээ тэгэхээр идэхдээ яаж идэж чинь бас тэр соруулаараа сорж гин үү? Хазж гин үү? Тий өөрөө тэр эрвэхий чи идэхгүй шүү дээ. За. Тэдний авгалтай идээд. Авгалтай нь бол хазж идэх юм. Авгалтай нь мэрж идэн. Тэд нар чи юм шүттэй. А эднэрт бол тийм юм мэрж ижил чадах хүн амтан хазаж ингэж одоо ямар нэгэн амтнд тавгүй байдалд оруулах тийм бол байхгүй шүү дээ. Эднэр бол тийм байхгүй чадахгүй. Тэгээд авгалтай байхдаа мэрчгээд яг эрвэхээ болохын алдад тэр үүрэг нь байхгүй болчдөг юм уу? Тэр хүүхэлдээ болно шүү дээ. Хүүхэлдээ болол тэр юм нь хүүхэлдээ болж байхдаа метаморфоз гэж одоо өөрчлөгдөд тэр үедээ тийм шүттэй биш тийм шүттэй болчихж байгаа байхгүй юу? Оо бас. Тий. Эрвэхээ болгонд юм уу?
барагт бүгдээ баг ихэнх нь тийм. Ог сони тий. Мэрлэг зориултын болоод сордог хувирлуулдаг. Тийм. Тэгээд одоо бас яг би түрүүн тэр нэг хүний шийсэн дээр ирээд идэг гэдэг шүү дээ. Тэрнтэй адилхан эрвэхэнд айгүй бас янз янз бодис дутагддаг тийм болохоор одоо ингээл чи бол анзаарсан бол ер нь л ихэнх олон хүн анзаарсан ингээл нөгөө нэг шалбагн дээр чи ингээд бах эрвэхэд цугдарсан байдаг шүү дээ. Тэрэн дээр цугдартсан ихэнхдээ ир байдаг. Ер нь имүүд нэрж усуун л да одоо цангачихсан тий усаа удаг. Гэхдээ ихэнхдээ дандаа ирвэхээ байдаг. Ямар учиртай вэ гэхээр тэдний нөгөө нэг нийлснийхээ дараа хам эрдсвэц алдсан байдаг. Тийм болохоор тийм чинь сенсац давснуудаа дээр шалбагн дээр цуглуулж авдаг байхгүй. Тэгээ тийм болохоор бас нөгөө нэг дандаа ирвэхээ цуглуулдаг хүн бол шалбагн дээрээ маш олон ирвэхээ барьчлаа гэж бодох юм бол тэр нэг ирээдүйг нь авчих юм байна. Ирээдүйг дараа нь эмигээ барих хэрэгтэй л болох байхгүй. Тийм. За эрвэхний ер нь бол яг байгальдах үүрэг нь бол үндсэндээ ургамлын тоос хүртэх гол зорилго байна уу? За үүрэг нь хаашаа гэхдээ л эрвэхээ бол одоо зүгийнээс одоо энэ олон зүйлийн эрвэхээ тэр чи өдөршний хөвгдээр орж байгаа шүү дээ. Эднэр бол одоо зүгийн хэдгнээс одоо ялаанаас хэд дахин илүү хэдэн 10 дахин илүү цэцэг тоос хүртдэг гэж байгаа байхгүй. Тэгэхээр чи гол тэжилэн тэр цэцэгний бал нектар байгаа юм чи тэрийг идэхийн тулд тэгэл цэцэгтэй одоо зурлдаж байгаа шүү дээ. Тийм байна. Тэгэхээр тэгж үр тогтож байгаа байхгүй. Тэгээ яг тэр одоо эрвэхний үүрэг гэхээсээ илүү тэр цэцэгчин одоо өөрийнхөө юг үрээ тогтоолгохын тулд тэр ижтэй жилийн бэлдээд тавьсан байж хат чинь өөдөг чи хурж ирээл яалтчихгүй нөгөө юугаа идэх гэж яхтаа л одоо балаа идэх гэж яхтаа цэцгэндээ тоосоо хүртэж байгаа байхгүй тий. Гэтэл эсэргээрээ эрвэхийг бол одоо жишээлбэл шөнийх нь бол сарсан байгаа хаа идэх нь шуунууд идэх байх тий. Юунууд ч шүн шуу идэхгүй л дээ шүн идэх шуу байхгүй. Тэр шөнийхийг зөвхөн сарсан байгаа хаа. Сарсан баг байхад идэнэ. За өдрийнхийг нь бол ямар амт идэх шуунууд идэх үү? Оо янз янз шуу идэнэ. Тий, шуу идэнэ. Гэхдээ чин шуу бүхэн юу гэдэхгүй. Эрвэхийг идэхгүй. Ягаад гэвэл энэ халуун орны том эднэр энтер бол дандаа хортой ургамал дээр байдаг. Тий, хортой ургамал дээр өөрөө хор агуулж идэг ургамал дээр нөгөө авгалтай өсөд тэгээ том болохдоо өөрсдөө ч гэсэн эднэр өөрсдөө одоо хортой байдаг тий. Тийм болохоор амтан идэж чадахгүй. Энийг шуу идэх тийм сонирхол байхгүй. Идвэл өөрөө хордох юм. Өөрөө хордож чинь тэгэл нэгийг идэл тэгэл амт томт нь өөрөө идэм үү гашуу гэдэм үү одоо халуун өргөд юм уу яадаг чи өөрөө тэгэл шууч одоо хаах энийг стейж болохгүй юм биш үү за энийг идэх яах юм гэж бодвол яадаг. Зарим нэгэн эрвэхийнүүд болохоор чинь нөгөө шуугнаас айлах гэнт бол шуу чинь том нүднээс айдаг байхгүй. Том нүдтэй л бол өөрөөс нь том. Тэгэхээр тэр чинь өөрт нь аюултай амтан байгаа. Яна далавчин дээр энэ нүдний дүрстэй гэдэг. Том одоо ялангуяа далавчин ингээ хомчихлоор энэ дээр ийм том одоо ийм дүрс үйдэг штэ. Энүүгээр тийм ирэх байна уу. Тэгэхээр тэд нар чинь нөгөө тэрийг харчихлаар ингээ далавчаа нисэж байгаад ингээ далавчаа дэвэд ингэхлээр чинь тэрийг харангуйтлаа ирвэхээ юу энэ чист амар амтан байна. Болиг шуурнууд чинь идэхгүй болоод яваад гэдэг байхгүй. Сони дэ байгалийн цаг. Зарим нэг нь бол шуу барьж чадахгүй хурдтай ниснэ бас. Эрвэхийг нь өөрөө хурдтай. Хурдтай тийм. Тэгээд эдгээр чинь ингээл чи анзаарсан бол эрвэхээ ингээл жигдхэн ингээл онгоцсон ч байгаа юм шиг ингэж нисдгүй шүү дээ. Нисдгүй тийм. Ингээд далбарнаал ингээл шээ ингээл нэг одоо нэг гуйвцсан согтун хүн шигтэй одоо ингээл жигд нисдгүй болохоор нөгөө нэг амтэн чинь хичнээн хурдтай байсан ч гэсэн тэр ийм тодорхой биш хөдөлгөөний тийм. Трактор нь ийм одоо юу гэх юм шулган биш юм чинь нөгөөтгий ч авч барихад хэцүү байдаг байхгүй. Тэгэхээр дээр эрвэхийн нислэлтүүд нь бас тийм. Гэтэ эрвэхийгээр амьдэрдэг зөндөө шуу байгаа шүү дээ тийм. Байнга л барьж идэг тийм. Ер нь зүгээр тийм судалгаач юм байдаг одоо эрвэхийний нислэлтийн хурд өндөр ч гэдэг юм уу тийм рекордууд маягийн байдаг үзүүлэлтүүд. Өндөр болвол
За хийдгийдүүлээд юу вэ штэ нөгөө нэг юм нүүдэл хийдгээд Danaid flexibus гэдэг ирвэхээ байгаа штэ. Одоо Америкт одоо Флоридагаас Канад руу нисдэг те. Ингэж тэр хооронд нисдэг. Тэр ирвэхээ нүд чинь 250 м өндөртөө нисдэг гэдэг. Сүргээрээ тий 250 м. Гэхдээ хурд нь бол цагт нэг 40 км хурдтай тий нисдэг гэж тэр юугаараа бол тэр нүүдлийн ирвэхээ нүд тий. Энэ шумбуур энтер бол дөрөвний миний ягаадсан тэр шүний ирвэхээ бол маш хурдтай нислэлтэй шүү дээ. Тэр бол одоо энэ ирвэхийн дотор бол хамгийн урд нислэлтүүд нэг баха. Энэ өдрийн ирвэхийнүүд эдгээр чинь бол ер нь тэр ирвэхийнүүдэд энэ өдрийн ирвэхийнүүд чинь нэг тийм одоо хол газар нисэх шаардлага байхгүй тий. Ижил нэг дороо байх. Ижил нэг болохоор тэгээд тийм болохоор тэднэрт тэгж хол нисээд байх шаардлага байхгүй. Их хурдан юмд хөөгдөж байгаа юм шиг хурдчээ үзэж байгаа юм шиг тий. Одоо юу яахгүй магадгүй зүгээр нэгээ хөөж илээд юм л да одоо им ирвэхийгээ яхахлаар арднаас нь айгу холоос гинт хурдалж очиод араас нь ингээд дагаад нисдэг энэ төр тий. Эсвэл бол одоо өөр тэдний зүйлийн өөр ирвэхий ч юм уу юм ирвэхий нисэж яхад нь гинт нисчихсэн айгу хурдан тэрийг дагаж нисчих өцөлчээд өө эн чинь биш вэ штэ буцаад явдаг тийм юунд байгаа л да. Тэр үедэл бол хурдан энэ болохоос биш. Бус үед бол эдгээр тийм хурдлах тийм байгалийн шаардлага байхгүй юм чинь. Тийм юм байна. Тийм тэгж нисгүй л дээ. Өндөр нисээд их шаардлага алга. Тэр эдчин дээр доор хөдөлгөөнгүй байж байгаа юм чинь тийм. Гэхдээ эдгээр чинь бол бас далайн төвшингөөс эхлээл хамгийн өндөр нь одоо энэ одоо балд малбт энэ чинь 5-6 мянган метрийн өндөр дээр байгаа шүү дээ. Тэгэхээр чи тэр одоо өндөр дээр очиж ийн гэдэг чинь яг цасны эрмэг тэр нисэж ийн гэдэг чинь бас өндөрт нисэж байгаа юм шүү дээ. Тийм. За хоёлаа түрүүн үржил ярьж байгаа төр орхисон. Саяны таны яриан дээрээс би бас зүгээр нэг юм саагааг өтер асуух гэдэг юм л да. Жишээлбэл нэг эм ирвэхэ байж итл тэрэн дээр хоёр эр ирвэхэ очлоо. Тэр чинь тохиолдол байж болно шүү дээ. Байна тий. Гэтэл одоо бас нөгөө нэг эм ирвэхэ задлаж модлож тийм юу гэж үтгэл байхгүй мэдхгүй. Би л тийм задлаж байгаа ирвэхэ хараагүй. Зүгээр төрүүлээд нэгийгээ түрээл нийлээд авсан л ирвэхэ мэж тийм шүү. Төрүүлж үтсэн төрүүлж тий. Тэгээс бол тэд нэр хоорондоо задлалтаас мөргөлдөөл одоо ямар нэгэн тий нэг хазаж ураад ах юм бол байхгүй юм чинь тэднэрт одоо. Тэгээд төрүүлэл очиж чадсан л нийлчихэж байгаа байхгүй тий. Монголоос одоо улаан номд орсон тийм төрлийн ирвэхэнүүд гэж байдгүй. Монголын хувьд цөөхөн ирвэхэ байгаа шүү дээ. За жишээ нь тэр юу вэ? Одоо махон дээгүр гэж байгаа тий. Тэр папилля махон байд. Тэр папилля ксүтс ордог билүү үгүй. Ксүтс ч зүйлдээ тохиолдсон явсан парикц ирвэх. Тэгээд 3-4 зүйлийн парнасус ордог байхгүй. Тэгэхээр чин тэр чи Аполло орж байгаа. Тийм Эверсманы орж байгаа. Штүмбендорф орж байгаа. Фебус орж байгаа байхгүй. Тэгэхээр гэхдээ миний бодлоор бол одоо юу хэмтэй би бол нөгөө нэг судлаач хүний хувьд те аюу олон жил ирвэхээ ингээд барьж байгаа хүний хувьд бол ингээд зарим газар очиход тэр нөгөө нэг ховор гэдэг Аполлоч мянгаар нисэж байгаа юм шиг. Тэнд нэг 30 минутын дотор 100 барина. Барь гэж бодвол. Гэхдээ тэрний шаардлага байхгүй юм шиг. Нэг ганц хоёрыг барьлаа тэгэл болоо юм биш үү. Тэг дахиж барьдаг шаардлага. Тэр түрүү байгаль ирэх юм чи. Анх үзэлстэй хаах штэ юм байт юм байна л гэж бодчихсон болохоос тэр Фебус энтер байдаг газар бол их штэ. Тэр Эверсманы байдаг газар нь өөрөө байдаг газар нь Штүбендорф хоёр байдаг газар миний л очижсэн газар бол өөр хэцүү газар л да. Тэ одоо намх шавар ихтэй тэр газартаа очиход бас олон километр алхаж очиж байна. Тэгээд өөрх нь бас нислэлт нь одоо хэвгүй нислэлтэй тийм тэгээд он тавтай газар гүйж барих гэдэг нь бол жоох хэцүү. Тэр л хэцүү надад санагдсан парнас. Гэтэ ер нь ирвэхэ барина гэдэг чинь одоо шин юм барина, ховор юм барина гэж бодох юм бол бид нэр юм янз янзын юм судалж байгаа шүү дээ. Тэгж яагаад за энэгээр ер нь хүн судлаагүй энэ хавар ер нь юм
бичсэн юм байхгүй мэн. За ийшээ очиод үзүүл юм байт юм болов уу гэж тал тэ. Одоо манай найз хоёр Оросод надтай цус сургуульд өгсөн. Тэгээд одоо доктор болсон тийм. Одоо палеарктикийн эрүүхний 1-2 номер их юм уу одоо. Тэ? Тэд нар бол тэгж байгаа шүү дээ. Ингээд юугаа экспедиц явахд чинь төлөвлөөд газараа зооцсон ирж байгаа шүү дээ. Энд очин, тэнд очин, тэнд очин гэсэн цэгийн төрлийн тэнд очих тийм эрүүхэ байх хэрэгтэй гэж байгаа байхгүй юу? Тэ? Тэгэхээр тэр бол одоо насаараа эрүүхэ барьсан хүмүүс байна нэгттэй. Хоёрд юу ятсан нөгөө нэг олон жил барьсан хүмүүс чинь ямар нөхцөл таана байх вэ? Хоног хугацаанаас нь эхлэл баг бүгд юм л одоо согеографаар л мэдчихэж байгаа байхгүй юу? Тэ? Тэгэхээр бас тэр бол бас одоо гайхалтай чадвар л да хүн тэ. Эрвэхээ ингээд бариа за энэ бол нэгэн төрлийн хобби. Тэг хүмүүс бол зоос марк гэл янз янзын цуглуулдаг. Одоо яг кайф нь юундаа байдгийг тийм энэ таны энэ хоббины кайф нь таны гарал хаана байна? Юу таныг эрвэхээ таныг юугаараа ингэтлийг татаад байна? За юу гэмт энэ бол одоо байгалийн те өстой гайхамшигтай одоо бүтээл те энэ шиг ийм гоё одоо өнгөний зохицол цуглуулга те энэ хэлбэр те энэ шитрийн одоо байгалийн одоо энэ нэрвэхийн тэр олон янз зүйл те тэрэндээ л байгаа. Тэгэхээр бол би бол одоо юм яаж мэдтгөө зүгээр сонирхсан бол батган цуглуулдаг юм байж болно шүү дээ. Тийм ээ. Бас гоё хобби байхгүй тэр чинь. Байхгүйгээ хатгаад авчих бол бүр баярлаа шүү дээ. Тэрнтэй л адилхан биз дээ. Тэгэхдээ нөгөө нэг юм цуглуулдаг хүний сэтгэл хязгаарч хандгүй хичээр тэ би энэ чинь ингээд юу яахгүй зү нөгөө дутуу юм ач гэсэн нэгийг болол дахиад нэмээд татчих юмшин л гэж бодож явна шүү дээ. Тэнийг нэг шүн босч эрүүхийгээ эргэжсэн нэг тийм яриа сонссон шүү. Тэр чинь тэр ямар учиртай болсон юм бэ? Та гэсэн энэ орнитоп дээр Голиаф гэдэг эрүүхий. Ямар том эрүүхий. Тий. Энэ эрүүхийг анх авахгүй юу? Тэгээд тэр чи одоо 2000 он болж илүү яаж шлээ. Тэгэл энийг би анх удаа юм том эрүүхий дэлгэж үзэж байгаа байхгүй. Тэгэхээр надад юм дэлгдэг юм юу ч байхгүй. Одоо бид нар юм нөгөө эрүүхий дэлгдэг юм расправил гэдэг юм л да тийм байхгүй. Тэгэнгүүт чи эний чи байхгүй юм чинь би ийм хөөсөн цэрээр хийж байгаа нэг дэлгэхгүй гэсэн чинь одоо ингээл энэ өнгөний ууссан байдал энэ төр ингээл энэ гайхалтай харагдаж байгаа юм чинь. Тэгээд дэлгийл балкон дээр 100 байсан. Балкон дээр тавьчихсан. Тэгээд тэнд унтах гал хөвтөж байгаа байхгүй. Тэгээд хөвтөл дахиад нэг харж марсан гэдэг. Босч ичиж хараад шөндөө 2-3 удаа босч ичиж харуул яах вэ? Нойрхгүй байгаа юм чи. Ямар гоё юм бэ гэл. Тэр хобби явах те. Энэ л одоо хобби явах та. Тэрнээс хайр нойр байдаг бах та. Тэ энийг ингэж харахын тулд шүн 2-3 босч идэг. Нэр үнэхээр бас дуу алдмаар юм байна. Яаж байгаль ийм гоё уран байж чадчихэв. Тэгэл наад өнгөнийхэн тэр уусан байдал тэр юу энэ төр бол өнгөний зохицолгоо энэ төр бол бас гайхалтай шнагдах чинь. Энэ хэмжээний хувьд л одоо том багтаа явандаа орох одоо энэ том бор бол бас ер нь өдрийн эрүүхийний том хамгийн том эрүүхийнд нэгэнд орно. Наад ингээд төлөөд үзэлтэй 20 см байгаа үст. Харин тийм байна 20 байна. Наад хайрцаг чинь 40 50-тай хайрцаг байхгүй юу? Аа. 40-50-тай хайрцаг дотор ингэж харагдчихээн тийм. 5хан ширхэгнэр эрүүхий орж байгаа үст. Тэ. Мөрөн Мила компани нь 2010 онд үүсгэн байгуулагдсанаас хойш барилгын салбарт хийж бүтээсэн 15 жилийн бүтээн байгуулалтаараа бид бахархаж явдаг үлээ. Манай бүтээлч хамт олон 2019 оноос Хөвсгөл аймгийн Мөрөн сум нь Мөрөн Вилла барилгын хотгоны том төслийг эхлүүлээд байна.
Төслийн хүрээнд бүрэн цутгамал технологиор 650 айлын 9 блок барилга үйлчилгээний төв баригдахаас өнөөдрийн байдлаар 330 айлын 5 блок үйлчилгээний төвийг бүрэн ашиглалтанд оруулаад байна. Манай компани инженер техникийн ажилтнууд өмнөө тавьсан зорилгоо хугацаанд нь чанартай хийж гүйцэтгэхээр шаргуу ажиллаж байна. Бас зарим газар одоо ерөнхийнүүд аягүй тийм нягтралт аягүй олон зүйлтэй энэ төр байдаг те. Тэгэхэд чин одоо жишээ нь Перу байхгүй юу? Перу чин сая 485 квадрат метр гэдэг байхаа та. Тийм газар Перу одоо байдаг, тийм квадрат метр газар байдаг мөртлөө 3500 зүйлээр өгөхтэй гэж. 3500. Тэгэхэд чин Перугээс 8 дахин том одоо 8 сая эдэн зуун квадрат метртэй газар Бразилд 3 сая 100 эдэн зүйлээр өгөхтэй тий. Үгүй 3100 зүйлээр өгөхтэй жишээ нь. Тэгэхэд тэрнтэй адилхан бас энтхийн Сиким гэдэг мужид бол тэр нь 780 квадрат метр газар гэж байгаа байхгүй юу? Тэрэнд нь болохоор 700 эдэн зүйлийн ерөөхий байдаг байхад тэрнээс 20 дахин том нутагтай Балбад 630 зүйл байдаг. Тэгэхээр ингээд одоо хаасайгүй болоод янз янзын юутай байгаа таарсан үзүүлэлттэй. Тэгэхээр Монгол бол ерөнхийдөө бол нэг 360-аад зүйл байд юм уу та. Гэхдээ бүгдийг яг ингээд одоо цуглуулганд байхгүй энтэндийн тэмдэглэсэн юугаар бол тий. Гэхдээ миний цуглуулганд бол бараг 300 зүйл байгаа байх шиг Монголынхыг бол би бол тэгж бодож байна. Таны нэрийн холбогдсон нэг тохиолдол байдаг уу юу? Бид нэр тийм манай найз дээр Оросууд 2000-ад оны ихэнх үед Монголд бас нэг 3 жил дараалж экспедиц зохион байгуулсан бид нэр. Тэгээд тэмцээн бас нэг говьалтан бигрэс нэг шин зүйлийн ирвэхэ олдоод тэгээд миний нэрээр нэрлэлсэн тийм одоо ирвэхэ байгаа. Яг юу гэж нэрлэх вэ? Тэрсамаликэн Одбаяр гэдэг ирвэхэ. Одбаяр гэсэн тийм. Тэгэхээр бол ингээд шинжлэх ухаанд таны нэр ингээд мөнхөрцсөн биш үү те? Мөнхөрсөн. Би ч гэсэн өөрөө энэ жил нэг нэдлэн жил шин зүйл болоод энэ жил баттгаад тэгээд сая өөрийнхөө нэг талигачлуулсан үгийн нэрээр нэрлүүлсэн шүү дээ. Гэтэ дэд зүйлтэй зүйл биш. Гэтэ тэр нь түрүүний өөрөө хилээд идэг махон гэдэг байгаа чар одоо томмор ирэх юм шүү дээ. Тэр ихтэй говьос болцсон ирэх байхгүй. Зөв. Тий. Тэгээд тэр нь одоо махон бол одоо өөрхийн тархалт бол тэр Англиас эхлээл Европоос эхлээл Япон хүртэл байгаа байхгүй. Тэгээд палеарктикийн бүс бүгэн. Тэгээд дотор нь одоо нэг 43-4 зүйлийн дэд зүйл гэж хувааж үзэж байгаа. Зарим ч гэсэн сүүлийн үеийн судалгаагаар бол дотроо ялгаатай зүйлж магадгүй гэж үзэж байгаа байхгүй. Тэгээд тэр 40 зүйлийн нэг нь болсон л доо. Тэгээд шинжлэх ухааны өгүүлэлээр хэвлэгдчихсэн болох тэр бол одоо яалтчгүй л одоо шинэд зүйл тийм байна. Гоё сонсогдож байна.
хоёлаа эрвээхийнхаа энэ нөгөө хатаамал хийх энэ арга ажиллагаагаа үзэгчтэй ярий. Тэгэхээр эрвээхийг эхлээд барихаас эхэлэх байх тийм ээ. Тийм л дээ. Таны цааталт нэг юу байна? Бодвол би энийг нөгөө эрвээхээ барьдаг тор гэж ойлгож байна. Мөн бид нар бол одоо энэ бол яг шавь судлаач хүмүүсийн ер нь тий гол одоо зэвсэг. Энэгүй бол одоо юм барьж чадахгүй шүү дээ. Тий? Тэгэхдээ энд бас энэ бол орчин үеийнхэн бол ингээд иргэдэд энүүгээр яагаад ихэвчлэн авч явахд амархан болчдөг юм штэ болцсон. Гэхдээ бас энэ хэрвээ эрвээхээ барихад одоо энэ давууны хувьд те материалын хувьд их зөөлхөн одоо эрвээхийнийхээ хайрсыг гэмтэхгүй зөөлхөн байх хэрэгтэй. Ийм хатуу энэ төр яах юм бол яг нөгөө эрвээхийгээ барьчихлаар хайрсын гэмтэж гэдэг албачин гэмтэж гэдэг байхгүй. За эрвээхээ барьлаа. За эрвээхээ барьлаа. Эрвээхийгээ барингуутлаа хөдөө барьж байгаа юм чинь та хот руу тээвэрлэн те. Тэгэхээр эрвээхийг бол яадаг вэ гэхээр эрвээхийг барингуутлаа энэ одоо сачаахан дотор нь байхад нь ингээд цээж ингээд жоохон зөөлхөн одоо бяцалж байгаа юм шиг те ингээд жоохон зөөртлөх ингээд имэрчдэг юм биш ингээд жоохон бацчтэй. Чимэгч нэх юм уу да чимэгчтэй. Тэгэхээр төр зүүр ингээд нөгөө нэг далавчин зөв хэлбэртэй ороод одоо юу гэх юм те нөгөө өнгөтэй гоё ингээд дотор талынхын хэсэг нь дотроо ороод ингээд юу яач. Хамгийн гол өнгөтэй хэсэг нь одоо дээдлийн хэсэг нь байгаа шүү дээ. Тэгэхээр ингээд зөв далавчин хэмжихлээр нь одоо бид нэр одоо ийм пакетэнтэй одоо жишээ нь ийм пакетэнд одоо янз янзын юм хийсэн бид нэр бол калькер хийчих тийм л да одоо юм ингээд калик чинь бол нөгөө энэндээ хүрэхгүй тийм ээ гялгаар тийм гялгаар өөрөө жоохон тосдогдсон материал болохоор хайр синтерд нь ямар ч нөлөө байхгүй. За. Энийг тэгэхээр өөрсдөө хийдэг гэсэн үг үү? Өөрсдөө зүсэл өөрсдөө хайчлал. Энэ бол жишээлбэл 22 оны 8 сарын 10 гэсэн байна тийм. Энэ тэгээд барьсан газараа барьсан эрвээхээ бүхнийг юу яа? Тэмдэглэн. Хэрвээ хаяг байхгүй хаанаас барьсан мэддэхгүй эрвээхээ байх одоо шинжлэх ухаанд ямар ч үндэс нь байхгүй. Хаанаас барьсан гэж болно шүү дээ. Монголоос барьсан юм уу, өөр гаднаас барьсан юм уу? Энэ бол жишээлбэл хаанаас барьсан бэ? Энэ бол хөвсгөлийн эренчийн төмбөөс баригдсан эрвээх. Тийм. Ингээд тэгээд эрвээхийг харна л та. Тэгээ ингээд барингуутлаа харахлаар одоо энэ жишээ эрвээхээ ингээд энэ талбчин яг урагдцсан эрвээхээ байгааз. За тийм байна. Энэ бол яг надаа нөгөө нэг тэр цэгээс байхгүй болохоор яг би нэрвэхийг ингээд өөртөө тэр цэг ингээд ийм жоохон ураг гад хамаагүй хатгах чагаа байхгүй. Баримт тулж байна. Энд байдаг гэдэг. Хэрвээ дараа нь ингээд бүр юм цуглуулганд ингээд яах юм бол энэ газартаа очиод дахиад шинээр гоё тий. За ингэж авчрах нэ. Ингээд авцраад энийг ингээд одоо юу яа. Ямар нэгэн битүү савнд одоо энэ жишээ нь ингээд шамбуур. Тэ шинэ эрвэхээ энэ. Энэ шинэ эрвэхэд бол гэрэл зүсгэж барьдаг байхгүй. Тэгж нэг гэрэл дээр цуглах дээр. Гэрэл дээр цуглахлаар нь одоо нэг юм цагаан одоо юу татаад хөшиг татаад тэрэн дээрээ гэрлээ асаа. Тэрэн дээр ирээ суух хар гэрлээд янз янз бас яг юм зориултын гэрлүүд байна. Тэгэхээр тэрэн дээрээ ирээ суухлаар нь үзэж байгаа лайн надад байхгүй юм их юм суглал л да. Одоо нэг дэнгийн ирвэх гэдэг юм аа хэрэг юм. Бүр битүүртлээ суглах шүү дээ заримдаа бол. Тэгэхээр тэдний үзэж байгаа за энэ хэрэгтэй энэ хэрэггүй нэг өөрхөө сонирхсон одоо судлаачд бол яг л өөрхөө судалж байгаа ирвэхнүүдийг түгэл. За тэгээд энэ нэг устдаа савраа авчирч ийдэг юм уу энэ? Наад чинь бол дараа нь одоо энэ хотод ирээд нөгөө нэг ирвэхийгээ одоо боловсруулж дийлгэж одоо янзлах гэж штэ. Тэгэхээр ийм савнд битүү чиг өгдөг савнд хийчихэж байгаа байхгүй. За. Тий. Тэгээ энэ бол зүгээр ус уу те? Ус. За. Зүгээр ус. Тэгэл энэ дотор чи одоо ингээл одоо өөрсдийнхээ нөгөө нэг дэлгэх гэж байгаа ирвэхнүүдийг хийгээд үзэн штэ ингээд. Тэ? Тэгээд энд чи заримдаа 1 хонуулна 2 хонуулна ингээд үзэхлээр энэ ингээд цээжин шахахлаар далавчин дэлгэрчээвэл одоо энэ дэвтэж болсон байна тий ингээ эврийн ингээд үзэхлээр хөдгөнтэй байгааз тийм бай. Ингээд далавчин ингээд үзэхлээр бас далавчин ингээд дэлгэрч болж ивэл энэ ирвэхийг дэлгэж болно гэд. Бүрэн дэвтчиж гэх юм уу? Бүтэн дэвтчихсэн гэж үзсэн. Тэгэхгүй бол
дутуу төвцсөн ерөөхий гэж ярьж угарчих нь тий. угарчин шүү дээ. Тийм байна. Тэгээ за одоо энийг дэлгэж үзье л да. Одоо жишээ би чамд нэг дэлгэж үзье л. Тэгээд ийм одоо дэлгэгч юм уу да тий. Ийм хийн энийг бол хунцэр юм уу? Үгүй хунцэр биш энэ эрзэнэрхүү материал. Бид нар чи тэгэл ийм хөөсөн төрөж хийцэн болно. Одоо үйлдвэрийн модонч байдیں۔ Тэгээд тэр модон чинь олдц муутай болохоор одоо би бол жишээ нь өөрөө гар дор таарсан материалаа олол одоо дулаалганы хөөс хүртэл байдаг шүү дээ нэг юм. Тэгээд зүүнүүд нь болохоор ийм айгүй олон улс их байдаг л да. Гэхдээ энэ яг ч нөгөө нэг амтныхаа хэмжээнд таараад одоо энэ хардаа тэг гэсэн байгаа. За тэг хэмжээ гэсэн. За тэг гэсэн. Энэ нэг гэд таа байгаа. За тийм байна. Энэ нь болохоор том баг зүүнүүд гэсэн юм уу? Нарийн бүдүүнээр. Нарийн бүдүүн гэсэн. Тийм. 0-оос эхлээд 3-0 хүртэл байгаа. За. Тэгээд эдгээр чинь болохоор бүр жижигхэн зоогоод одоо бидний энэ дундаж саяны эрүүхийг бол 2 юм уу 3 номерын зүгээр л зоох байхгүй. Тэгээд томрох дээр бол одоо бүр том энгийн эрүүхээ энтер гэдэг энийг ингээд зоонд хатгах гэх юм бол тэр халуун орны тэр том эрүүхийг бол ийм бүдүүн юмар зөө. Тэгэхгүй бол тэр нарийнхан дээр тогтохгүй шүү дээ. Тий. За би ямар ч гэсэн таны аргаар дэлгэн. Тэгэхээр таны аргыг ойрын араа сайн холын араа жоох муу болохоор би шилээ авч байгаа дэлгэнэ. Эхлээд анх ингэнгүүтлээ энэ эрүүхийгээ дэлгэхээс өмнө энэ толгойн ингээд нөгөө пакетын дотор орохдоо далийн орчод идэв байхгүй юу. Тэгэнгүүтэл тэр толгойг тэгшлээд одоо энэ эврийнхээ байдлын одоо нөгөө амьд байгаа байдал руу зөв байдалд нь оруулаад тэгээд ингээд цээжийн хэмхэнгөт юу яаж чинь те далавч нь онгооч нь тэгж чинь дэлгэж чинь. Тийм тэгэхээр нь ингээд цээжийн дэлгэж яагаад энэ цээжлийн зүгээ хатгана. Тэгээд зүгээ хатгахт нь бас юм зориултын юунууд байд юм л та нэг амтан бүхний нэг хэмжээтэй байлгахын тулд одоо ийм зориултын юу байгаа байхгүй. Одоо энэ жишээ нь хамгийн өндөр зоон гэх юм бол энэ ингээд хамгийн номхон зоон гэх юм бол ингэж таарч байгаа байхгүй. Тэгэхээр тэр эрүүхийг одоо би өөрийнхөө эрүүх хэмжээг дандаа энэ хэмжээнд байлгахгүй, энэ хэмжээнд байлгахгүй гэдээ одоо ингэж өө чи эвэр нь уурчлаа. За яг наа энэ арай л дэвтэж болоогүй юм болов. За яг хоёлаа зүгээр юу яаж жишээ харуулж байгаа. Жишээ харуулж байгаа. Гэтэ энэ нэг тийм юутай юу биш. Тэгэхээр энэгээр нөгөө нэг хэр гүн хатгахынхаа юуг нь харуулчихж байгаа юм биш. Харуулад нөгөө эрүүхийгээ энд ингээд яг энэ хэмжээнд би байлгана гэсэн юу байхгүй юу? Тэ? Одоо төвшингийн тааруулчих. Төвшингийн тааруулчих. Тэгээд ийм би бол ийм гялгар цаас хэрччтэй арай амар гэдэг байхгүй юу? Далавчийн дэлгэж. Далавчийн дарах гэж байхгүй юу? Дарах гэж юм тийм. Тийм далавчийн дараад тэгэхээр чи яг ийм ховлттой ийм тий ховлттой байх юм биш үү? Тэгээ энэ бас эн чин юу нь болохоор одоо энэ өргөн нарийн байхгүй болвол тэг нэг эрүүхийн чинь хэмжээнд нь одоо жишээ нь энэ том эрүүх болохоор орж байгаа. Энэ шинэ эрүүхийн дээр бол энэ багтаад орж байна. Багт нь жижиг цэнхэр эрүүхээ бол энэний голд нь ячаад энэ одоо жишээ нь энэний завсар бол бүрчгтэй нарийнхан байгаа зү. Тэ? Энэ шиг одоо ийм өргөн биш байгаа байхгүй. Тэгэхээр яг энэ эрүүхэнд тааруулж бас энэ одоо жишээ нь зарим хүмүүс бол ийм нарийнхан ийм юугаар зүгээр энэ бол тусгай зорилтын бүр ийм нарийнхан зүүгээр чигтэйх нарийнхан медвитийн тал ч юм уу те. Тэгээ эндээс нь энэ далавчийн цоолохгүй ингээд дээшээ өргөд те. Нөгөө далавчаа дэлгээд тэр юун дээрээс нь дэлгээд энийг юу яадаг байхгүй юу? Ингээд дээшээ өргөн. Гэхдээ энэ дээд далавч нь энэ биетэйгээ перпендикуляр одоо 90 градус. Тэгэхээр энэ бол арай жоохон дээр болцсон байгаа биз? За тийм байна. Жоохон буцаагаад. За одоо ер нь амьд байх дээр тийм байдаг юм уу те? Тий, энэ бол тэгээд энэ арын юу нэг 45 градус биш. Энэ 90 байгаа ч тийм. Урдлынх нь 90 л дээ. Арийнх нь ингээд арийнх нь бол хамаагүй. Арийнх нь бол тэр биетэнд харуулаад юу яач. Тий, тэгэл ингээл за энд нь ингээ болчлоо. Тий. Нөгөө талын
бас адилхан. Яг санийхтай би бол яг хөтэ нөгөө олон жилийн туршлагатай болохоор чамд одоо ингээд нөгөө миний хөдөлгөөн жоохон хурдан байгаад байгаа л да. Зүгээр ийм юу яаж сураагүй хүнд бол эн чинь бас тийм амар юу биш шүү дээ. Ирүүхээ чи өөрөө шавьчныхаа төрөлдөө. Шавьчиндээ орно шүү дээ. Шавьчны онцлогч нь бол та надад 6 хөлтэй. Тийм толгой цээж бөхсөн 3 үеэс тийм үе гэж ярих уу тийм 3 хэсгээс биеийн бүрдсэн тийм ийм амьтад. Тийм гараар ярихад ийм их зөөлхөн мэдрэмж өгдөг ийм юугаар хямсаагаар бариул одоо гинт багтай тийм тэгэхгүй бол нэврий чи 2 3 байгаа хийчих штэ. Мэдээж хатцсан учраас ийм эвэр хугарах тохиолдол олон байх юм байна тийм. Байна. Эвэр хөл хугарах явах тийм. Тэр бол банк тийм болохоор их одоо болгоомжтой хийхгүй бол сая бол та арай дутууд эвтлээ гэж оншилж байна тийм ээ. Бас зүгээр энэ дээрээ өөрөө бас жоохон юуг болгоомжгүй ятсан байж магадгүй. Хүртсэн байж магадгүй. Энийг бол дагуулад би бол яг өөрөө чинь ингэж юу яахын тулд ингээд албарын одоо очиж байгаа юугаа хайчлаад байна л да. Тэгэхээр бол яг ийм юугаар энийг бол ингээд доош нь үргэлжлүүлээд наагаад хатгаад явчих болно. Дараагийнхаа ирүүхийнүүдийг. Тийм дараагийнхаа тийм. Би чамайг чинээр ихтүүлэх гэж байгаа болох тэр чи чамд ингээд талбай бэлдэж өгч байгаа юм байна тийм. Үгүй материалын бэлдэж өгч байхгүй. Ямар байдалтай байхгүй гэдэг нь өөрөө чи юм хэлэх гээд нь шүү дээ. Тэгээ тэр гялгаруудаа дахиж надад бэлдэж өгч юм байна. За ингээл одоо нэг одоо 7 оны цагаан гэдэг монголоор тийм ирүүхийнэ. Тийм ирүүхээ нэг ирүүхээ битэр дэлгэж байгаа байхгүй. Тийм. Би чам дахиад нэг адилхан 7 оны цаг аваад. Эсвэл бол чи за арайч юу ирүүхээ димээ баха. Та гэмтцэн тийм юм яахгүй би тоглоно шүү дээ таны ирүүхээгээр. Энэ арай жижиг юм байна. Талууч нь буруу тийшээ харцсан юм байна. За энэ бол бүр өнгө алдчихсан жоохон хөгшин ирүүхээ байна. За энэ яг л хөгшин байна гэж би хэлж байна гэхэлэр энэ ирүүхээ энэ хайрсан ингээд бүр байхгүй болцсон. Одоо энэ цагаан багаж тунгалаг юугаа алдсан гэсэн үг үү? Биш энэ цагаан багаж. За тэгэхэд энэ чинь юу болчихж байгаа үстэй. Шаргалч юм уу? Тийм бүр юм тунгалаг байхгүй болоод хайрсан унаад. За одоо би цээжнээс нь хэл барих хөлөө. За тэгж барихгүй. Түрүүн дээр яриаггүй одоо нэг хушуун гişтэй одоо ингээд спираль болоод ингээд эргэлтсэн байгаа. Тийм байна. Тийм биш үү? Ил гарч ич тэ энэ бол. Ил. За би ингэж барих нь зөв болно. Гэхдээ нөгөө тийш толгойн өөрлөгөө харуулж ирсэн бол өвтөх толгойн тутшигаа харуулах юм бол чи нөгөөний цээжлүүнд хатах бөгөөд нөгөө гараараа толгойн засах энтерт нь бол одоо зөв хэлбэрт оруулаад юу яахгүй. Ингээд хямсаагаараа баасан гараараа биш. Тий. Яг толгойн чи ингээд толгойг нь хардаад дараа нь толгойг нь ясч. За тэгэнгүүт ингээд жоохон онгойж байгаа. Онгойж байна. За тэгэнгүүт чи жоохон ингээд над хямсаагаараа арай жоохон ахиухан дэлхийн гэсэн үг үү? Тийм. За болно. За одоо нөгөө зүгээр атах хөлөө. Зүг чи энэ тавьчихсан бортлоотой зүг. За би ч бас өөрөө хараа сайтай энийг авахгүй бол би чи пинцэлт тэгээд давхраад байгаа. За одоо тэгээд энэ лүг энэ рүү хоёр дахь руу хатгачих. Хоёр дахь рууны төвшингийн тааруул. Биш энэ лүг. Тий. Тэгэнгүүт одоо энэ нэрвэхээ энэ хоёрын төвшин яг ажиллах. Буруу харуулж байна. Яхан доошоо. Тэгэхдээ наадахгаа ингээ харж агаад наадахныхаа голд нь таарч ийн үгүй юу те. Тийм шүү дээ. Ингэж бас яг голлуулж нэр атгах шин чин тэг шимтэй байдсан тийм ээ. Тий.
За одоо энийгээ ингээд засчихоо. Тэг. За одоо тэгээд дийлгэх хөлөө. Одоо дэлгэндээ. Дэлгэхтэй. Жахан хатуу байгаад байна уу? Бисаа юунд нь хүртсэн байна. Энэ зүүндээ өрсөн байна. Тэгж над хямшаагаараа яахгүй зүгээр энүүгээрээ энэ ингэж хийгээл ингээд татчихсан. Тэгээд дараа нь засан шүү дээ нэрээ. Тийм би зүгээр юу яаж юм. Чамаар хэлж байгаа тэгэхээр энэ чи яалч нэг эвдүү хэрэгтэй юм байна тий. Альва юм нэг тийм. Хитэн зуугаар нь хуруугаа атгаж байна. Одоо хэрэг шалгалт өгж байгаа бол унлаа тий. Гэхдээ мэдээж шалгалт өгөхөөр юу чих ямар хүн хин дүн тавих хувьтай гэж шууд саяны шиг ингэж эрвэхийнхээ далавчид энийг жоохон зайтай байлаа. Энэ юугаа. Тэгээд жоохон дотгош нь хатга. Яагаад гэвэл нөгөө нэг юм хатхлаар чинь наадах чинь юу яачих шүү дээ. Гад чинь их ойрхон яачих юм бол нөгөө далавчийг хавчиж далавч нь билэгддэг байхгүй юу? Тийм байна. За одоо чинь урдлын далавчаад бие дэгшлэн. Их бие дэгшлэх юм байна тий. Их бие дэгшлээд за чи өөрөө ингэж юу би одоо жоохон хөвгөд юм авч өгч байгаа юм шиг. Тий. За ирүүхээ уучлаарай. За ингээд. За тэгээд нөгөө бүхшийн хязгаарлаж. Би ихчтэйг баг байхдаа номны завсрал авчиулж ийсэн юм да. Тэр одоо завсар чи хам гими чи бэлцаагаа харин тийм үстэй. Тэр ч одоо тэгээ өөрхий. За одоо энэ хоёр тийм завсар гарч ийн энэ хоёрын хооронд завсар байгааз. За тийм тэр завсраараа энүүгээрээ юугаа далавчаад дээшигээ болгочингүүтээ энэ зүгээрээ энэ дээр нь ингээд зөөлхөн дарчиж болно. Далавчаа буцааж байранд нь оруулахгүй. Наад завсраар гэхдээ тэр нэг дээдлийн юутай хэсгээр нь шүү дээ. Наад завсраар нэвт хатахгүй далавчаа. Чи дээр далавчаа тэгж ингэж энэ хэсгээр нь яах юм бол наад далавчаа цоолоод урагдчих. Заавал энэ одоо энэ судас шиг энэ хэсэг биш шүү дээ. Энэ дээрээсээ явах юм. Тэр хэсэг чинь хатуу. Тэр судас шиг тэр хар хэсгээ одоо наад завсараас за болж байна. Одоо энэс илүү өргөд хэрэггүй баг. Одоо энэ дээд далавчаа яхаа явуулах уу? Явуулсан тий. За одоо болж байна. Үчи ч аваа сорчмоор залуу юу? Энэ их чимглэр ажиллаад юм байна. Энд чинь бол ер нь юу юм бэ те? Энд чинь эндээ анхаарлаа төвлөрөөд хүн ер нь яхан стресстэй хүн бол нэг иймэрхүү юм бараг дэлгээ сууж ивэл юу юм шүү. Бараг тайвширх юм шүү энэ чинь. Наад чи одоо иврэнд бол жижигт юм аа энэ. За энүүгээрээ одоо энэ томороо иврээ зас. Тий. За ивэр бол бүр доош яваад өгчээ. Эвтэх яахгүй л уураа шүү. За ингээд энэ үргээд орхиё. Энэ яасан бэ? Би дуусгаад гардуу болохоор нэвтрүүлэг маань өөрөө айгу сонжирсан нэвтрүүлэг болох гэдэг. Өөрөө дуусах. За ингээд энэ бол их чимэглэр. Энэ тэр дор эврийн язлахгүй бол хатчихна. Тэгээд хугачтай. Улаанбаатарын ойр хавьяас ч гэсэн шинэ нэрвэхийг нээж болно шүү дээ. Би Улаанбаатараас нэг 30 км-ийн зайтайгаас бүр 5 сарын сүүлээр тэнж явж байгаад нэг нэрвэхээ барьсан чинь тэр нь шинэ дэд зүйл болж таарад. Тэгээд би эхнэрийнхээ нэрээр Клосиана Фри Батчим гэдэг нэрээр тэ одоо шинж тухайд бүртгэгдсэн тийм нэрвэхээ байгаа шүү дээ. За. Тэгэхээр Улаанбаатарын ойролцооноос ерөөсөө шинэ дэд зүйл бариад. Шинэ дэд зүйл баригдчихж байгаа байхгүй. Тэгээ барьсан хүн нь өөрөө нэр өгөх хэрэгтэй байд юм уу те? Тэрийг барьсан хүн биш. Тэрийг одоо энэ тодорхойлоод одоо тэрийг чинь тодорхойлоод одоо бичээд одоо юунд өгүүл бичиж байгаа тэр мэрэгжилтэн тэр нэр өгөх хэрэгтэй байдаг байхгүй. Тийм. Гэхдээ би бол барьсан юм чи би юу ч гуйж болно шүү дээ. Ингээд бариад өгч юу яагаад ингэж нэрлээ. Тэгээ одоо яг танай их нэрийн нэрээр яг шинжилгээний нэр шин тогтцсон гэсэн. Тогтцсон.
Миний нэрээр ч гэсэн нэг ерөнхий нэрлэгдсэн байгаа гэж би хэлжсэн шүү дээ. Тэгэхээр тэр бол одоо азтай байж чадаад тэгээ ерөнхий англи зүүн сайн сурч чадах юм бол тийм одоо Монголд чинь жил бүхэн л одоо өчнөө одоо зүйлийн шавж шинээр илэрж байгаа ганц Монгол биш дэлхий дээр тийм болохоор чинь судлагдаагүй юм одоо энэ 100 жил судалчаад болцсон гэж бодож болохгүй байхгүй 200-300 жил судалчаад. За одоо ярихад та сая яриан дотроо Улаанбаатараас 30 км орчмын зайнаас нэг дид зүйл олоо тэгээд шинжлэх ухаанд эхнэрийнхаа нэрээр бүртгүүлчлээ гэж нэг дурслаа тийм ээ. Тэгэхээр бас энэ ярианы дундуур таны эхнэрийг бас нэг сонирхохыг хүсэж байна. Ямар мэргэжилтэй хүн байна? Таны энэ ажилд хэрхэн ханддаг талаар та бас нэг яриач. Тийм. Би ер нь хацтай байна л дээ. Тий. Манай эхнэр бол өстой миний ажлыг дээд зэрэгээр ойлгодог. Ямар гоё. Тийм болохоор би бол энэ ардталтай санаа зовдөг байхгүй. Манай эхнэрийг Баяр Батчимд гэдэг. Одессын их сургуулийг төгссөн. Нөгөө микробиологи мэргэжилтэй. Та их бас нэг чиглэлийн хүмүүс юм. Тэгэл хоёулаа сургууль төгсөж ирэл хүрээлэнд хоёулаа цуг ажилд ороод тэгэл гэр бүл болсон хоёр л дээ. Тийм болохоор миний ажлыг нөгөө хүрээлэнд байдаг тийм тэр авийн одоо ямар орчинд яаж ажилдгийг сайн мэддэг болохоор тэгэл бүр залзлуугаараас л экспедицээр яваал ингээл ялхнаа төвхтэй орхил энэ төр ингээл явхад бол өөрхнэрүүд бол үлгэл байсан байх л та. Тэгээ манай эхнэр бол намайг одоо дээд зэрэг дэмжиж идэг болохоор миний юм бас юм одоо ажилдаа бол ийш чи явхад их дуртай те юм маань их бүтэмжтэй байдаг те. Тийм болохоор одоо энэ нэвтрүүлгээр оролцож байгаад би эхнэртэй их баярлж явдаг шүү, хайртай шүү гэд горцчээ. Тий, би ч гэсэн бас одоо Батчим гихчтэй үзэгчдийнхээ өмнөөс бас талархлаа илэрхийлэх хүсэж байна. Юухтэрүүд энэ хүнийг ийм ажиллах боломжоор хангаж урам зоригоор хангасны үндсэн дээр энэ хүн маань бас ингээд тэр болгон хийдгүү энэ сайхан коллекцийг бий болгосон. Энэ маань эргээд Монголын шинжлэх ухааны хүүхдүүдэд тань мэдхэд маш их том тос нэмэр болж байгаа гэж би харж байна. Тий. Батчим гихчтэй их баярлалаа. За. Нэг тоон дотор үсэг цохиж явна гэх шиг таны ирвэхийн дотроос бас энэ нэг цохны цуглуулга бас гараад ирлээ. Энэ дээр бас танаас ганц нэг зүйл асууя гэж бодлоо. Үндэ мангар амтд байдаг юм байна. Энэ дээр та хэд үг гэлээч. Ич бас нөгөө нэг юм цуглуулдаг хүн болох дээр нөгөө нэг юм бас өөртөө олдцмуутай тийм ховор юмнууд чинь те тааралт бол энтэнтэс л авахыг бодно шүү дээ тийм болоод энэ бас хажуугаар бас нэг хэдэн юм том цохнууд цуглуулсан. Гэхдээ энэ цохнууд нь юм л дээ одоо жишээ нь ирвэхээ бол одоо өдөр шинжингээ ингээл өдөр нисчихэд болохоор айгүй илбэг харагддаг болвол халуун оронд байдаг цох бол тийм олдц муутай. Айгүй ер нь ховордуу те нөгөө нэг өөрөө ингээд нөгөө нэг мотныхаа адилхан өнгөтэй те цэцгэн дээр байхгүй дандаа л юу мод дамжиж явж идэг болохоор олдс муутай байдаг байхгүй. Тэгэл энэ тэндээс янз аргаар хүн амтан загчаал олж авсан л ер нь л ихэнхдээ дандаа халуун орных нь ганц нэг нь одоо Индонезигч байгаа, Африкч байгаа тий. Одоо энэс гоёуд олддог болвол үргэлжлүүлнэ шүү дээ. Гэхдээ заримх нь үнэн нь бол дийлдэхгүй шүү дээ. Тэгээ эн чинь бас ингээд дэлгэхэд жоохон төвхтэй юм билээ. Энэ ингээд энэ дээдлийн далавчинд гаргах гэдэг энэ дээдлийн онгойлох тэр энэ дотор түвжиттэй юм шиг. Тэгээд нэг юм ивийн олж л онгойлохгүй бол хугарч байгаа. Тийм. Тэгээ ингэж итл нэг ток гэдэг ингээд юм мултарж байгаа юм шиг. Тэгэхээр энэ онгойд юм билээ. Тэгэхээр бол энд бол бас их л төвхтэй идвэл шүү бас.
Манай үзэгчдэд эрвээхээний тухай олон сайхан таны мэдхүйн зүйлийг илж ярьж өгсөн одоо ярахтай их баярлалаа. Та энэ их олон цуглуулга хийх гэж нөр их хөдөлмөр зарцуулжээ. Таны энэ эрвээхээний цуглуулгыг хараад үнэхээр танаар бол бахархлаа. Энэ бол манай хойч үеийнхэнд бол их том одоо таны мэдхүйн том өв болон үлдэнэ гэж би итгэлтэй байна. Ингээд таны дараагийн одоо энэ цуглуулгын ажилд чинь үзэгчдийн өмнөөс өндөр амжилт хүсэж байна. За баярлалаа. Та нар ч гэсэн ажлын өндөр амжилт хүсээрэй. За манай нэвтрүүлгийг их таалан сойрхсон та бүхэндээ маш их баярлалаа. Дараагийн дугаар хүртэл түр баяртай. Мөрөн Мила компани нь 2010 онд үүсгэн байгуулагдсанаас хойш барилгын салбарт хийж бүтээсэн 15 жилийн бүтээн байгуулалтаараа бид бахархаж явдаг үлээ. Манай бүтээлч хамт олон 2019 оноос Хөвсгөл аймгийн Мөрөн суманд Мөрөн Вилла барилгын хотгоны том төслийг эхлүүлээд байна. Төслийн хүрээнд бүрэн цутгамал технологиор 650 айлын 9 блок барилга, үйлчилгээний төв баригдахаас өнөөдрийн байдлаар 330 айлын 5 блок үйлчилгээний төвийг бүрэн ашиглалтанд оруулад байна. Манай компани инженер техникийн ажилтнууд өмнөө тавьсан зорилгоо хугацаанд нь чанартай хийж гүйцэтгэхээр шаргуу ажиллаж байна.